Зохиолыг бичсэн энэ дарбацар үхлийн лифт 1-р хэсэг. Хавар болж ирж яваа цаг цаанаал нэг л сайхан санагдна. Зоргоог их сайхан залуу гэрлэг их найз зөхнийхөө хамтар цэргийн сургуулаа удахгүй төгсөж амьдралд хөл тавих мөч ойртон иржээ. Зорго, хараа, чи бид хоёр удахгүй төгсдөө шүү дээ. Сайхан л юм шиг санагдах юм да. Анх цэргийн сургуульд мөрдөгчийн ангийн хуваар авч хичээлийн ихний өдөр чамаага хойно сууж байхыг хараад л би ч чамдаа анхны харцаар дурлаж байж үлээ гэхэд гэрлээ. Харин тийм ээ, сайхан л юм шиг санагдах юм. Манай анги хөвгүүд олонтой болоод ч тэр их шугантай байх нь надад их хэцүү байдаг байсан шүү. Тэгээд аяндаа тэдэндээ уусаад бас чамайг араас гүгээд байхар чинь муухай зан гаргаж хүний хүүхдийг гомдоогоод яах уу гэж бодоод анх чиний өгдөг захианд зөвшөөрсөн хариу өгсөн чинь одоо ингээд чамтайгаа хамт амьдралд хөл тавих гэж байна шүү дээ гэхэд Зорго, харин тийм ээ хайраа, нэр удахгүй шинэ ажлын анкет бөглөж цаанаасаа хуваарлагдах байх. Би харин хурандаа ахаасаа гуйж байгаад бид хоёрыг нэг ажилд оруулаад өгөөч гэж гуйна хэмээн хэлэхэд гэрлээ. Хоёулаа нэрээ удахгүй нүүхгүй бол энэ байрны түрээс нь арай өндөр үнэтэй юм аа. Ажил төрлөө чигдэртэл түр зуур хямдхан ч хамаагүй нэг байр руу нүүх үү хэмээн асуухад Зорго, харин тийм ээ, би бас бодчихл байла. Маргааш хайр нь ерөөсөө өглөө эртхэн шиг гарч байр хай. Миний хайр харин хичээлдээ яваад намайг өвчтэйгээд аргалчих хэмээн элдвийг ярилцаар унтцгаалаа. Маргааш өглөө болоход гэрлэгийн халамжинд дунбсан залуугийн урд халуун хоол бас чамдан хайртай шүү гэсэн зурвасын хамт үлдээгээд гэрлэг хичээлдэн явжээ. Зорго хоолоо идэж аваад байра хайхаар интернет ухаж мөн зарын сонин худалдан авч байр хайж гарлаа. Нэг бүрчлэн зарыг үзэж байтал хотын захад хуучны нийтийн байр хямд үнээр түрээстүүлнэ гэсэн зарыг хараад Зорго шуудханд байрны эзэнлүүн холбогдож байршил хаягийг нь аван очиж үзэхээр шийдлээ. Ингээд Зоргооч төд удалгүй зар дээрээс олсон байрны гадаа ирэхэд гаднаасаа бол нэг хуучин биш юм шиг харагдах бөгөөд 8 давхар тэрхүү ганц түрээсийн байранд зөндөө олон хүн амьдардаг юм шиг л харагдлаа. Зорго сүг хариуцсан хүнтэй нуулзаж байрыг үзэхээр орохдоо байрлал холж дажгүй хямд юм байна хэмээн бодов. Тэгээд сүг хариуцсан хүнээс нь миний орох ч байгаа байр хэдэн давхарт хэдэн тоот вэ хэмээн асуухад цаад хүн нь 7 давхарт 707 тоот хэмээн зааж өгөв. Зорго шатаар дээш гарах гэж байснаа цахилгаан лифт байхыг харан пөх лифттэй бэ гэж хэлээд суух гэхэд нь сөөхин ихч түүнд хандан манай лифт хаяа гацаад байдаг шүү, шатаар гарвал зүгээр дээ хэмээн хэлэхэд нь Зорго, зааз ямартай ч хурдхан шиг л өрөөгөө үзэх минь гэж хэлээд лифтэн суухад нөгөө ихч за чи наагуураа явах гэж байгаа бол их чин шатаараа өсөөд очие гэж хэлээд шат руу яваад өглөө. Зоргооч дотроо хөгшин хүн байж угна цуг дээшээ суугаад өгссөн бол хэмээн бодохдоо зааз өөрөө л мэднэ үсттэй хэмээн хэлээд дээш өгслөө. Зорго лифтэн суугаад дээш өгсгөд ямар ч гацалтгүй явсаар 7 давхарт ирлээ. Буугаад 707 тоотыг хайж байтал нэгэн мухар хаалхтай өрөө байх нь тэр. Удалгүй араас нь айхалж уухлсаар нөгөө ихчж гарч ирв. За яаж вэ миний дүү? Асуух сонирхох зүйл байна уу хэмээн асуухад Зорго, ер нь бол ихчээ таалагдлаа. Шуудхан л орё л гэж бодож байна хэмээн хэлэхэд нөгөө ихч нь за тэгвэл миний дүү урьчлага мөнгөө төлж ороод сарын сүүлээр үлдгдлээ өгчих гэхэд Зорго, за за ихчээ тохирлоо. Өөрийнхөө орох гэж байгаа өрөөг сонирхож байснаа. Ихчээ нэр өмнө ямар хүмүүс амьдарч байсан бэ хэмээн асуухад нөгөө ихч нь өмнө нь нэг хос нэг өргөмөл охины хамт амьдарч байгаад охин нь нэг л өдөр гадагшаа гараад олдоогүй юм. Би тэр охиныг нь харж байсан. Тэр охин нь тэргэн цэртэ хөл муутай
алхаж чаддгүй байсан. Яаж гарсныг нь сайн мэдэхгүй ч олдоогүй л гисэн. Гэхдээ одоо айх хэрэггүй дээ. Тэр хүмүүс нь өөр аймаг руу нүүсэн. Өөр газар руу нүүхийг бодоход охин нь олдсон юм шиг байналаа. Их хэмээн хэлв. Зоргооч тэр их чинь ярих зүйлд нэг анхаарал хандуулсангүй. За за их чи маргаа шивнүүдэд авчраад нүүж орой. Баярлалаа. Гэж хэлээд түлхүүрээ хүлээж аваад хаалга хаах гэтэл хаалганы доор нэгэн тэргэнцэртэй охины хамт эрэгтэй эмэгтэй хүний зураг байла. Зоргоо тэрхүү зургийг аван өмнөх хүмүүс нь үлдээчихсэн байналт гэж бодоод хүмүүсийн зургийг хаяад яах вэ? Байж л бай хэмээн германда хийчихв. Зоргоо доош буухаар лифтэнд суухдаа нөгөө ихчиг "Ихчээ та бас суухгүй юу?" гэхэд нөгөө ихч нь "Үгүй дээ минийд баярлаа. Надад шатар дээш доош буух нь миний эрүүл мэндэд сайн" гэж хэлээд бас шат руу яваад өглөө. Зоргооч "За за өөрөө л мэднэйз" гэж бодоод доош бууж байтал тэрхүү лифт нь би нэг гисэн давхртай байх нь харагдлаа. Зоргоо дотроо "Арай гараажтай биш үсттэй" гэж бодоод буугаад нөгөө ихчийг хүлээж байгаад асуухад "Манайх машин тавих гараж байгаа л да. Гэхдээ лифтэр бууж болохгүй. Заав шатар буудаг юм. Лифт маань зөвхөн 1-8 давхрын хооронд л явдаг юм" хэмээн хэлэхэд зоргооч "Аа за за ихч баярлаа баярлаа. Удахгүй уулзъя" гэж хэлээд яваад өгөө. Гадуур явж явж орой гертэ иртэл гэрлээ аль хэдийнэ ирчихсэн. "За яасан хараа" хэмээн асуухад зоргоо "Ёстой боломжийн байр олсон хараа хямтхан. Маргаа шууд орохоор болсон" гэж хэлээд тэр хоёр баяр хөөр болцхон маргаашийн нүүдэл суудл хийхтэн бэлдэж эхэллээ. Цаг нилээн орой болсон байхад юм хумаан бэлдээд нүүхэд бэлэн болжээ. Зоргоо гэрлээ хоёрч "Йоох бүр ядарчлаа" хэмээн хэлээд хамт унтахаар хэвтлээ. Зоргоо гэрлээгээс "Өнөөдөр яасан эрт тарсан арай" гэж асуухад "Харин тийм ээ сүүлийн цаг ороогүй багш чамаг асуухаар нь өвчтэй акта 17 оноос авчирна гэсэн" гээд хэлсэн. Гэж хэлэхэд зоргоо "За за би тэгээд 17 оног хүртэл хичээлд явахгүй юм уу" гэж инээмсэглэн "Нэр хараа бид хоёр яагаад хүүхдтэй болохгүй байгаа юм бол" гэж гунигтайгаар асуухад гэрлээ "Харин тийм ээ хоёулаа сургуулаа төгсчгөөд эмчит үзүүлэх үү" хэмээн асуухад зоргоч зөвшөөрөв. Ингээд өглөө эртэ гэрлээ хичээлдээ явхаас өмнө "Нэр хараа оюутны зөвлөлөөс шилдэг төгсөгчийн нэрэнд чиний нэрийг өгсөн байгаа. Харин материалуудыг нь бэлдээд өгчихсөн" гэхэд зоргоч баярлаж байгаагаа хэлээд гэрлэг гаргаж өгчгөөд ганц хоёр найзынхаа машиныг гуйж аваад шинэ байрлуугаа нүүлээ. Зоргоогийн найзууд юм хумын зөөлцөд "Дажгүй байр юм аа өгшөө. Бас дээр нь хямтхан ч. Тэгэд ер нь шинэ байрны нэрэ хизээ хийх юм дээ" гэж гоочлон асуухад зоргоо "Хэдүүлээ төгсөлтийн баярын дараа манад бүгдэр ирж бутавья л да" гэж хэлэхэд хоёр найз нь ч "Тэгэл да" хэмээн зөвшөөрөөд тэр хоёр явцгаалаа. Зоргоо гэрээ цэвэрлэж орой гэрлээг тосож авахгүй бол болохгүй. Бас буудлаасаа хөөрхөн зайтай гэж дотроо бодоод бошуухан гэр орноо янзалж байгаад өмднийхөө кермант хийсэн зургийг гарган ирж харснаа. "За за энэ хүний зургаар яадаг чинь билээ дээ. Хайчдаг чинь бил" гэж бодоод хогийн савнд хийв. Тэгснээл гинэт "Нэр хүмүүс нь ирээд авах чинь билүү. Бас муухай юм да" гэж бодоод буцаагаад авчихав. Гэрээ цэвэрлээд байж байтал гинэт хаалгыг нь хин нэг нь тогшлоо. "Зоргоо хэн байдаг билээ дээ. Манад ирэх хүн байхгүй шүү дээ" гэж бодоод хаалга нээтэл нэгэн жаахан охин үсээ задгаа тавьцсан. "Сайн уу ага" гэж асуухад зоргоо "Йоо ахыгаа бүр цочоогоо ачлаа. Яасан миний дүү? Ээж аав нь хаана байгаа? Яагаад ингэ ганцаараа явж байгаа" гэж асуухад "Би гэрлүүгээ орхоос айгаад байна. Аав минь дандаа намайг зодддог" гэж хэлэхэд зоргоо "Миний дүү гэртээ ороо. Өөр хаашаа явах гэсэн. Ах нь үнэхээр завгүй байна. Уучлаарай" гэж хэлээд хаалга хаачихав. Тэгээд орой болоход гэрлэг тосож авахаар гарах гэтэл нөгөө охин
гэрийнхээ гадаанаа сууж байла. Зоригоч түүнийг нэг тоосонгүй лифтэд дуудчихад хүлэн зогсож байхад нөгөө охин "Аха, наад лифтэндээ битий суу" хэмээн хэлэхэд "Яагаад вэ миний дүү? Ер нь миний дүү хэн гэдгийг бэ танилцъя" гэж асуухад намайг хүслэн гэж хэлээд танилцуулахад нь "Хүслэн, ах нь яагаад лифтэнд сууж болохгүй гэж вэ? Юу болсэ? Ахтай хэлэх юм байгаа мó?" хэмээн асуухад хүслэн ямар нэгэн зүйл хэлэх гиснээ болоод "Зүгээр л гацчих байхаа л гэж айсан ахаа" гэхэд зөргөө "Зүгээр дээ миний дүү. Санаа тавьсан баярлалаа" гэж хэлээд лифтэндээ суун доош бууж автобусны буудлаас гэрлэг тосхоор явлаа. Гэрлэг зөргөө хоёр ч бөөм баяр хөөртөгөр байрандаа ирж лифтэрээ дээш өгсөд гарахад нөгөө охин ахиад л гэрийнхээ гадаа сууж байлаа. Зөргөөч нэг тоосонгүй. Харин гэрлээ "Их чин дүү гэрлүүгөө орохгүй яасан" гэж асуухад "Аав намайг зодноо. Ээжиг ирэхээр л орохгүй бол би айгаад ээ" гэж хэлэхэд гэрлээ "Тэгвэл ээжигээ эртэл манай түр байж бай миний дүү" гэж хэлээд гэрлүүгөө дагуулан орох гэхэд зөргөө "Хараа аав нь гарч ирээд хайвал яах юм бэ? Дэмий юм биш үү" хэмээн хэлэхэд гэрлээ "Аав нь зоддог гэж нь штэ. Ээжиг нь ирэх хүртэл манад байлгаж байгаа л ээжт нөгөөд оруулъя заая" гэж хэлээд тэр гурав тэдний гэрт орж хоол хамт идэнгээ. Хүслэнгээс өөрийнхөө талаар яриач гэхэд "Хүслэн, би энд их удаж байна. Би танаа өмнөх хөршиг мэддэг байсан. Би тэргэнцэртэй ихчтэй бараг л өдөржин тоглодог байсан. Тэр их сайн ихч байсан шүү" гээд товчхон ярилаа. Гэтэл гэрлээ "Тэгвэл миний дүү өнөөдрөөс ингээд шинэ хөрштэй боллоо доо" гэж хэлээд инээхэд зөргөө "За та хоёр ингээд гой хөвжөлтөй байж гараа. Би доошо буугаад талхавчхад ирий за" хэмээн хэлэхэд хүслэн охин "Аха, та шатар буувал зүгээр шүү" хэмээн хэлв. Зөргөөч "За за ах нь ойлголоо" гэж хэлээд гэрээс гарангуутаа лифт дуудлаа. Зөргөө лифт хүлээж байтал лифтний гадаах коридорын гэрэл хүний хөлийн мэдрэгчээр ажилдаг байсан болохоор 30 секунд тутам асаж унтардаг байсан юм. Тэгээд зөргөөг хүлээж байх зуур коридорын гэрэл унтарч лифт алхуурахнаар доошиж байлаа. Зөргөө дотроо "Ямар удаан ирж байна" гэж удан зогстол гинт ар талд нь нэг ундааны жижиг сав хөдлөх шиг болов. Зөргөө эргээд харвал тэрхүү газар байгаа сав өөрө хөдлөж байснаар зогсчихо. Зөргөө дотроо "Шатны цонх хонгорхой болохоор салхинд хийсэн байх" гэж бодон зогсох зур лифт чирлээ. Зөргөө суугаад доош бууж талхаа авчаад дээш буцаад гарахдаа лифтэнд суугаад явж байтал гинт лифт зогсож ямар ч гэрэлгүй болчихо. Зөргөө утасны гэрлээ асан хонхон дээр дарж "Хэн нэгэн байна уу? Лифт гацчихлаа" гээд ойрлоход хэн ч үл сонсон. Тэгээд тэрээр "Новш" гэж ядаж байхад гэрлэн хүртэл хамт тасраад байхдаа яах вэ гэж бодож байтал гар утасных нь гэрэлж бас унтарчихав. Тас харанхуй лифтэнд зөргөө гацлаа. Зөргөө утас унтрамагц хэсэг чимээ чагнаад зогсож байтал лифтний арын хэсгээр хүйт даах шиг ямар нэгэн юм өөрлөв нь ойртож байгаа мэтэр хий юм ургуулан бодож айсандаа лифтний хаалгыг эвдэг шахам чанга нүдсээр "Хүн байна уу? Хүн байна уу?" гээд чарлахад гинт лифт хөдлөж эхлэв. Зөргөө бушуухан л буухын түүс болж долоон давхарт ирмэгц гүйн гараад гэрийнхээ хаалгыг чанга нүдэж "Гэрлээ хайраа! Хаалгаа! Хаалгаа!" хэмээн хашгирав. Гэрлээ хаалгаа тайлж "Ямар амар нүддэг юм бэ чи чинь одоо" гэж хэлэхэд зөргөө өндөр дуугаар гэрлээ рүү "Тэнэг юм уу? Ямар удаан тайлд юм бэ" гэж айсан янзтай хэлв. Гэрлээ "Харин тийм ээ хайраа, уучлаарай. Маргааш авч явах цөөнгийн гурил бэлдэж байсан юм аа" гэхэд зөргөө хувцаа тайлаад ширээний хойно сууж халуун цаг яг л хүйтэн цайшгэл залгилж гарлаа. Гэтэл хүслэн охин гинт ажиглаж байснаа зөргөө ахад ямар нэг юм болж тэ хэмээн бодон хүслэн "За за би одоо ингээд гэрлүүгээ оръё доо. Ээж үдид ирчихсэн байдаг юм" гэж хэлээд гарах гэтэл гэрлээ
хүлээгээр ихч нь оруулаад өгье за. Хэмээ хэлэхэд зоригоо. Яах гээд битгий бэ? Өөрө гэрлүүгөө орог. Хоёрхан хаалганы цааштай. Хэмээ хэлэхэд гэрлээ. Юу яриад байгаа юм бэ? Тэгсэн ч гэсэн энэ чинь жоохон хөвгчүүдээ айчхан. Хүслэг аваад гарах гэхэд зоригоо гэрлээдээ санаа нь зовсон бололтой. За за, цуг оруулж өгье дөө. Ингээд тэр гурав гэрээс гарлаа. Тэр гурав 704 тоотын үүдийг тогшлоо. Тэгээд хүслэнгийн ээж "Оо, миний охин яасан? Бас л айлд байж байгаад ирв үү?" гэж хэлснэ тэр хоёрт хандан "Орч цай уулда" хэмээн хэлэхэд зоригоо гэрлэрөө толгой сэгсрэн үгийг исэн байдалтай үйлдэл үзүүлэхэд гэрлээ. "За тэгье ихчээ" гэж хэлээд тэдний гэрлүү зоригоо дагуулан орлоо. Хүслэнгийн ээж "Энэ хоёр залуу манай шинэ хөршүүд юм байна" гэж хэлэхэд хүслэнгийн аав "За сүртэй. Жаахан л юм болов сүржигнээд мө бала авгаа чинь" гэж хэлээд хүйтэн ус хэд хэд залгиснаа. Цаад өрөөлөвгөө ороод өглөө. Харвас нэг хүчрхийлэгч дарангуйлагч хараактертай хүн шиг харагдав. "Зоригоо. За за ихчээ, баярлалаа. Бид хоёр ч эртхэн орж амрая да" хэмээн хэлээд тэднийхээс гарахад хүслэнгийн ээж "За баярлсан шүү миний хоёр дүү" гэж хэлээд хаалгаан хаалаа. Зоригоо гэрлээд "Угаасаа аав нь сонин хүн байна" гэж хэлээд хаалга руугаа явж байхдаа өнөөх лифт руу хартал юуч байсангүй. Тэр хоёр гертэн орж ирээд унтаад өглөө. Харин өглөө нь гэрлэг явуулчихад "Зоригоо, би нээрээ одоо мөрдөгч болох гэж байж юунаас нь хайгаад байгаа юм бэ? Зүгээр л нэг лифт гацаал үсттэй" хэмээн өөрийгөө тайтгаруулаад "Удахгүй төгсөлтийн баяр болно. Гарч ганц нэг хослол үзье байц" гэж бодон гадуур гарлаа. Зоригоо гадуур явж байтал гэрлээ залгаж байна. "Гэрлээ, хараа, эх 7 хоногт төгсөлтийн баяртай юм байна шүү" гэхэд зоригоо "За за, мэдлээ хараа" гэж хэлээд уцаан таслав. Оройн нь тэр хоёр төгсөлтийн баяртай бэлдэж хувц хунараа өмсөж үзээд "Баярын дараа нөгөөдүүл чи манад ирнэ гэсэн шүү" хэмээн гэрлээ инээхэд зоригоо "Мэдэж байгаа хараа" гэж хариуллаа. Хэдийнэ төгсөлтийн баярын өдөр болжээ. Зоригоо шилдэг оюутан болж гэрлээ болон түүний найзууд "За за, ресторанаас гараад л шууд зоригогийн дочин шүү" гээд хөөрцөглөн байлаа. Ингээд баяр дуусчих тед үргэлжлүүлэхээр зоригогийнд ирээд бөөнөрө шугалдаж дуулж хуурдан ёстой л оюутны сүүлчийн баяр шиг байлаа. Удалгүй уух юмч дуусч "Зоригоо, гэрийн эзэн байна да. Яаж ирсэн хүмүүс тоосон байх вдэ? Найз нь буугаад ганц юм авчаад ирээ заяа" гэж хэлээд гэрээс гарлаа. Зоригоо нилээн халаалттай нөгөө лифтээ дуудан хүлэн зогсон. Лифт ч төд удалгүй ирлээ. Тэгээд зоригоо суугаад доошо бууж байтал дахиад л гацчихв. Зоригоо нилээд согцсон байх тул "Өө, энэ пистач нь ахиалах гацчихж байгаа юм бах та. Одоо бас тэгээд гэрэл нь унтран л үсттэй" гэж хэлж дуусаагүй байтал гэрэл унтарч тас харанхуй ноёллоо. Зоригогийн ихэд инээд нь хурж архины халуунд "Энэ сөөхийн новшнуудад яах гэж мөнгө төлдгийм бэ?" гэж хэлээд нөгөө лифтний хонхлоо гараа явуултал гарын хурууны үзүүрт нь нэгэн зөөлөн зүйл мэдрэгдэв. "Зоригоо юу вэ?" хэмээн айхтаа гүнзгий амьсгаа аваад ахиад гараа нөгөө хонх руу явуултал эмхтэй хүний гимээр зөөлөн бий бас их нялцгай шингэн зүйл мэдрэгдэв. Тэгээд зоригоо "Юу вэ энэ чинь? Новш гэж хүн байна уу? Энэ лифт дахиад гацчихлаа" гэж маш чангаар ойрлож лифтний хаалгыг нүдэж байтал чихэнд нь "Чи надад хэрэгтэй" гэх эмэгтэй хүний дуу сонсогдов. Зоригоо архины халуунд "Битгий хуц" гэж хэлээд хаалгыг нүдэж байхад гэрэл асаж лифт нэг давхарт ирлээ. Зоригоо их согтсон болохоор дэлгүүрээс юм авчгаад эргээд байрлуугаа ороод дээш явахдаа "Лифтэр явахгүй. Сайнны бала зүйл байж битэн" гэж бодоод шатаар алхлаа. Зоригоо согтуу арай хийж 7 давхарт гэрийнхээ гадаа ирээд хаалгаа догшоод дотогш орлоо. "Зоригоо, за манаха, өстө бутаван шүү, өстө задгаа ууцгаа"
гэж хэлээд архиа ширээн дээр тавтал архины дээд хэсэгт цус болсон байх нь харагдав. Гэрлээ, энэ юун цус вэ хараа? Чи яарэ зодон хийсэн биш үст дээ гэж хэлэхэд нөгөө дүүлэмч бас чи чинь арай хар шүн хүн амтнтай зодон нүдэн хийгээд яваад байгаа юм биш үст дээ гэж асуухад зоригоо хар шүн хинтээгээ зодолдох вэ химэн чанга дуугаар ориод гараа хартал нээр нь л цус болсон байла. Тэгээд нөгөө дүүлэмч за зоригоо зодолсон бол зодолсноо л хэлнэ шүү дээ. Унаад л гараа шалбалчихсан байгаад химэн ярилцгаагаад бууж эхэллээ. Нөгөө дүүлэн ч үргэлжлүүлэн уухта зоригод хундглан өгвөл зоригоо. За, өстө манайга уучлаарай. Мань өстө толцсон байна. Одоо ингэ байлээ. Мань өстө бараг л тасарлаа гэж хэлээд яагаад гараа цус болсноо бодох зур нэрээ сая лифтэнд нэг тийм нойтон шингэн зүйл мэдрэгдсэн шүү дээ. Хараал итгэж юу л болоод байнад гэж бодох зур уусан архиндаа дийлдэн тасран унтаад өглөө. Марга шүглөөч болж баахан шартсан хүмүүс за манай ангийнхан босоороо өглөө жагсаалтай шүү дээ химээ яаралдан босцоогод тангаргийн ёслолдон явцгаалаа. Ингээд тангаргаа өргөд жинхэнэ мөрдөгч нар болж зоригоо гэрлээ хоёрыг өнөх хурандаа аханч амлсан ёсороо өөрсдийн одоогийн чингэлтэй дүүргийн нэгэн хэсэгт ажилд оруулж өглөө. Зоригоо гэрлээ хоёр ихэд баярлан гэртэ ирээд унтахын өмнө инхүү ярилцсан. Гэрлээ, хараа ямар хац жаргалтай байна гэж нэг газарт хоёулаа ажилд орчглоо шүү дээ. Ингээд л ажлын гараа амьдрал маань ч хамт эхэллээ дээ гэж хэлэхэд зоригоо, харин тийм ээ, одоо ч ингээд ажилч ундрах байх та гэж бодох зуур өчигдрийн зүйл нь бүдэг бадаг нүдэнд нь харагдан бодож байтал гэнэт хаалгана тас тас хин дуугархад гэрлээ, юу вэ, юун хүн бэ, хар шин хин бэ тгүүлээ гэхэд зоригоо, чимээгүй шш гэхэн тэр тэгтэл хаалганы гаднаас эгчээ ахаа туслаарай химээ хэлэх хүслэнгийн хоолой сонсогдлоо. Гэрлээ, хүшээ хүслэн байна штэ гээд босох гэтэл зоригоо, битгий чимээгүй орхичвал доо яах гээд байдгийм бэ? Айгуул бол аав нь орж ирээд унтуулахгүй охин хайгаад ятаргаа олон зүгэр тэглээч маргааш шинэ ажил хүлээж аван шүү дээ, эртхэн амарцгаая гэж хэлээд цааш харан хевтээд өглөө. Дэгтэл хүслэн хэсэг зуур хаалгын нүдэж байснаа муухай орилоод цааш яваад өглөө. Гэрлээ ихэл санаан зовн хөрхийн минь гайгүй байгаа гэж удан нэг мэдхэдл нам унтжээ. Ингээд өглөө болоход тэр хоёр босож цайгаа уугаад цагдаагийн шинэхэн дүрмт хувцаа өмсөх зуур бас хаалга тогшлоо. Гэрлээ, за очлоо одоохоо гэж хэлээд хаалгаан тайллаа. Гэтэл хүслэн гэрлийг тэрж аваад ихэд ойлхон тэр зоригоо цаана нь гайхсан янцтай ямар нэг юм болж тэ гэж бодон зогсон. Хүслэн ээрч гацсан арай хийж аав маань үгчгсэн байна гэд ойллаа. Гэрлээ зоригоо хоёр яаран гарчгүйгээд лифт тарахад ажиллахгүй байлаа. Тэгээд доод давхарт шатар буугаад очтол хүмүүс ихэд айж цочирдсан байдалтай лифт тойрон зогссон байлаа. Гэрлээ зоригоо хоёр яаран хартал хүслэнгийн аав хоолойгоо ямар нэгэн бүдүүн зүйлээр боосон байртай үхсэн хевтэж байх нь тэр. Удалгүй цагдаа нар жирж хол байцгаа хэргийн газрын сэжүр арилчхан холд гэж хэлээд хүмүүсийг холдууллаа. Тэгээд гэрлээ зоригоо хоёр хүслэн дээр очоод гэрлээ, за хүслээ миний дүү битгий ойлаа гээд нулимсыг нь арчаад ээж нь яасан гэж асуухад хүслэн ээж ирээгүй өчигдөр шүүн
Хэмээн хэлэхэд нь гэрлээ. За за миний дүү манад энэ бамбруушаараа тоглоод байж бай заяа. Гэж хилээд хаалга хаах гэтэл мөрдөгчд ирэн хүлэгээр охноос бид байцаалт авна. Гэж хилээд аваад явчихав. Зоргоо гэрлээ хоёр яана ямар баларсан юм бэ? Хин ингэдэг байна. Гэж хоорондоо ярин ажлын газараа эртэл мөрдөгчд бүгд бужигналтсан янзтай завгүй харагдав. Гэтэл цаанаас нэг ахмад гарч ирээд ямар орой эрсгэж байна. За хурдан ажилдаа орцгоо. Хийх ажил чинь ойлгомжтой. Өчигдөр 20 гаруй дуудлага хүлэн авсан. Тэрнээс хоёр нь томоохон хэрэг гарсан. Нэг нь том дээрэм, нөгөөх нь хүн амьны хэрэг. Та хоёр нэмэлт хүч болж нэг нэгээрээ салж энэ хоёр хэрэг дээр ажиллана. Зоргоо. Би зоргоо гэж хариуллаа. Чи өчигдөр гарсан 8 давхар байрны хүн амьны хэрэг дээр ажил. Гэрлээ. Би гэрлээ. Хэмээн хариулв. Чи өчигдрийн дээрмийн хэрэг дээр ажил. За ингээд бүгд ажилдаа орцгоо. Хөдлөөт хөдлөөт. Гэх ахмадын тушаалаар хоёр шинхэн офицер ажилдаа гарч тус тусын хэрэгээ эхнээс нь мөшгөж гарлаа. Зоргоо гэрлээ хоёр тус тусын ажлаа хүлээж аваад хавтаст хэрэгтэй танилцсан мөрдлөгийг анхан шатнаас эхлүүлэх нь ойлгомжтой байлаа. Гэрлээгийн хувьд дээрмийн хэрэг дээр ажиллах нь зоргийн хүн амьны хэрэгээс арай гайгүй нь тодорхой. Гэрлээ зоргоо хоёр шинэ ажилд ороод сэтгэл нь догдолж байсан ч зоргийн хувьд хажуу хөршийнхөө хүн амьны хэрэг дээр ажиллахаа зүүдлээчгүй явсан биз. Ингээд гэрлээ түрүүлээд хилцээс гараад явчихлаа. Харин зоргоо сэтгэл дотроо анх лифтэнд гацсан бас согтуу байхад нь гар нь цус болсон байсан мөн өчигдрийн хүслэн охины талигач аавын үхэл гихмит олон олон юм түүний дотор бодогдож байсан ч эх орныхоо өмнө дангараг хүлээсэн мөрдөгчийн хуваар ажиллаа эхлэхээс өөр арга байсангүй. Зориг шинхэн албаны машина асаан гэрийн зүг буюу хэрэг гарсан байран дээрэн ирлээ. Зоригог очихоос өмнө шинжээчдийн баг хэрэг дээр ажиллаж байлаа. Ингээд зоригоо амри гэрээ би мөрдөгч зориг энэ хэрэг дээр ажиллана гэж хэлээд хэргийн мөрөөр хөөж гарлаа. Талигачийн эхнэр болох хүслэнгийн ээж зоригог харангуутаал гүн ирж ойлж гархан дээр. Хүслэнгийн ээж юу болсон юм бэ? Миний дүү яагаад ийм юм болчих вэ? Миний хүслэн хаана байна гэд зоригоо ойлон асуухад зоригоо эгч би эхнээс нь мөрдлгийг явуулж байгаа. Хэрэгтнийг заавал олноо. Та тайван бай заяа. Хүслэнгийн хувьд манай хилцтэй мэдүүлэг өгч байгаа гэж хэлээд цааш хүслэнгийн гэрлүү орлоо. Гэрт нь ороход хүний айманд хүрэхээр нэг сэжигтэй зүйл байсангүй. Гэхдээ уусан архины шил, татсан тамхины иш, мөн сандал ширээ нь хөдөлсөн хаалганы бариул нь эвдэрсэн байв. Ингээд цааш гараад явж байтал хохирогч хөл нүцгэн гараад лифтэнд суусан байхыг нь хөлний хурууны хээгээр мэдэж авв. Өөр лифтэн доторх гутлын мөрүүдэгч шинжилгээнд өглөө. Мөн ямар нэгэн зүйл түүнийг чирсэн байв. Тухайн хэсгийн чирсэн газар цэвэрхэн байлаа. Мөн цогцсыг харахад бүдүүн зүйлээр хүзүүг нь боосон. Бас гарн дээр нь жижиг шүдний хадсан ором мөн нүдэн цус харвсан байсныг хараад зоригоо дотроо ийхүү бодлоо. Өчигдөр 22 цагийн орчимд талигач хүслэн баг зэрэг зодсон байх. Тэгээд ширээ сандлаа унгаж эвдсэн. Дараа нь гарчгүйгээд манай хаалгыг цогсон. Тэгээд удалгүй аав нь ирж хүслэн үснээс нь чирч аваад гэрлүүгөө орох гэтэл хүслэн аавынхаа гарнаас хазж мултраад шууд эхлээд лифт дуудаж замаа мураад өөрөө шатаар гүйсэн байх. Хүслэнгийн хурууны хээ шатны хаалганы бариул дээр байна. Тэгвэл ямар новшин хохирогчиг хороочхов? Хүслэн өглөө 8 цагийн орчимд манай хаалгыг цохиж аав үгсэн гэж хэлсэн. Тэгвэл бүхэл бүтэн 10 цаг хүслэн хаан байсан байж болох уу? Бас алуурчин нэг давхурд хохирогчтой таарсан гэж бодоход шууд боосон юм болов уу?
Гэхдээ яагаад хүслэнгийн аа өгөхөөр ямар муу зүйл хийсэн гэж зүгээр л хүслэнг хайхаар доош буусан шүү дээ гэж бодоод хүслэнтэй уулзгаар эргээд хилтсээр ирлээ. Зоргоо мөрдлөг явуулж байгаа мөрдөгчтэй уулзсан. Хүслэн охин ямар нэгэн зүйл хэлв үү? Хэмээн асуухад мөрдөгч хөөрхөн охин айгаад цухтсан. Тэгээд өглөө орох гэтэл лифтэнд аав нь үхчихсэн байсан гэснээс өөр юм дуугархгүй байналээ. Гэхдээ зоргоо. За за. Манай байрны охин байгаа юм. Би өөрөө ярилцаад үзье. Гэж хэлээд мөрдлөгийн өрөө рүү орлоо. Зоргоог мөрдлөгийн өрөөнд ороход хүслэн охин аха хэмээн хэлээд ойлж гарав. Зоргоо. Хүслэн ахын доодо тайвшираад сайн сонс. Ах нь энд ажилладаг байхгүй юу? Тэгээд энэ хэрэг дээр ажиллаж байгаа. Чи ахтай оройноос өглөө хүртэл хаан байснаа. Бас өөр мэдж байгаа бүх зүйлийг ахтай яриач хэмээн хэллээ. Хүслэн охин. Би хаяа аавыгаа уугаад агсан тавиад зодох гээд байхаар нь байрны гаражийн нэгэн нууц газар нуугдчихдаг байсан л та. Өчигдөр би ааваас цухтахтаа лифт дуудаж орхиод өөрөө шатаар доошо буугаад тэндээ нуугдж байгаад өглөө гарч ирээд хартал тийм зүйл болцсон байсан. Би тэгээд шууд та хоёр дээр ирсэн шүү дээ гэж хэллээ. Зоргоо. Миний дүү өөр зүйл мэдж байгаа шүү дээ. Чи намайг анх ирэхэд битгий лифтээр буу гэд байсан та. Тэр нь ямар учиртай юм бэ гэж асуухад хүслэн ойлж байснаа. Аха би айгаад байна. Тэр намайг хэн нэгэнд хэлвэл намайг бас миний ээжийг ална гэсэн. Би хэлж чадахгүй хэмээн хэллээ. Зоргоо босож ирсэн ээ. Хэн бэ миний дүү? Хэн тэгж хэлсэн чамд? Хэмээн асуухад хүслэн. Тэр таныг ч бас мэдж байгаа. Та ч бас мэдэрсэн биз дээ. Тэр лифтэнд байдаг гэж хэлээд бахран уйлов. Зоргоо цааш хүслэн байцаахан болж хэсэг юм бодон өрөөндөө сууж эргцүүллээ. Арай нөгөө сүнс чөтгөр гэдэг нь биш байгаа та гэж зог тусан өмнөх үйлдэлүүдийг нь бодоход хүртэл лифт яхаараа хүн засаагүй байхад гацчаад хөдөлдөг билээ гэж бодож байх зур аль хэдийн орой болжээ. Зоргоо гэрлэрүү түрүүлээд харилаа шүү хайраа гэж мессеж явуулаад гэрлүүгэн гарлаа. Тэгээд байрныхаа гадаа ирснээ ихэд жихүүцэн хүрсэн бололтой байрны хаалгыг нээн орсноо. Хүслэнгийн аха тэр лифтэнд байгаа гэж хэлсэн үг нь байн байн бодогдож зүрх нь хүчтэй цохилсоор лифтний өмнө ирээд нэг дуудах гиснээ болон залайл гэж удаад шатаар өксгөр шийдтэл араас нь савх өмссөн өндөр үсгэт богино банзал өмссөн харваас шалэг байрын эмэгтэй ирсэнэ. Зоргоог дээш өксөх гэж байгаа мó энд өчигдөр амар хэрэг гарсан гэсэн хамтдаа дээш шатаар өксөй тэхөө гэж хэлээд зоргоог суудлаа. Зоргоо ч нээх юм бодолгүй эмэгтэй хүн юм чин айхна харахгүй үсттэй гэсэн шүү юм бодон өксөж байтал нөгөө бүсгүй хүүе офицер юм уу гэснэ зоргоогийн мөрөн дээр толгоогоо нааж ихэд сэтэн хаян дээш алхах зуур нөгөө бүсгүй залуу ингээд танилцээ намайг дулма манайх 6 давхарт байдаг би ганцаараа амьдэрдэг шүү гэж хэлээд зоргоолуу хартал зоргоод түүний үг үнэхээр сонин биш тул ямар нэгэн хариулт өгсөнгүй учир нь түүний дотор маш их бодол эргэлдэж байсан болохоор эмэгтэй хүний талаар бодогч сэхэл байсангүй. 6 давхарт дулмаа үлдээд дээш зоргоо алхаад 7 давхарт гарч ирээд лифтний хажуугаар өнгөрч явтал нэгэн үсрэхэг зүйл харагдлаа. Зоргоо зогсож тэрхүү лифтний хаалганд хавчуулагдсан үсрэхэг зүйлийг татаж үзэх санаатай ойртлоо. Зоргоо тэрхүү хүснээс барьж татах гэснэ. Гинтэл хүслэнгийн хэлсэн тэр лифтэнд байдаг гэсэн үг нь бодогдоод буцаагаад тавьчихв. Ингээд зоргоо энэ лифтэнд ямар нэгэн новшийн зүйл байна та гэсэн шүү юм бодоод гэртээ явж орлоо.
Зэргөө гертэ ороод хувцас сольчоод цонхороо гадагшаа хэсэг ширтэн зогсож байтал саяхан орцонд хамт орж ирсэн дулмаа бүсгүй нэгэн эртэ байрнаасаа гараад явж байхыг харлаа. Дулмаа бүсгүй бол зүс царай гоо бүсгүй учир төвгөрөө өөрт таалагдсан залуусыг өргөтж хідэн цаас салгаж авдаг эмгтэй байсан юмсанч. Харин зөргөд би ганцаараа амьдэрдэг шүү гэсэн нь худлаа байла. Дулмагийн нөхөр нь даруухан ажилдаа сайн сайхан сэтгэлтэй дулмаад учиргүй хайртай нэгэн бай. Нөхөр нь болох залуу олсон бүх мөнгөө л дулмаад авчирч өгнө. Харин энэ шөн нөхөр нь ээлжийн ажил хийдэг байсан болохоор дулмаа бүсгүй нөхрөө ажилд нь гаргаж өгч байгаа дүр нь энэ юмсанч. Тэгээд дулмаа бүсгүй нээх худалгүй цаанаас шал өр залуутай хөтөлцсөн явсаар орц руу оров. Нөхрөө явуулчгаад шүн гертэ өөр залуустай загас наадуулж шөнийг өнгөрүүлэх нь энэ байж л дээ. Зөргөөч харж зогсож байснаа. Ямар загварсан амтан бэ энэ ч гэсэн шүү юм бодоод гэрлээгээ ирэхээс өмнө оройн хоол бэлтгэр гал тагуу руу орлоо. Харин дулмаа нөгөө үл таних залуу хоёр орц руу орж ирлээ. Дулмаа, манай байранд амар хэрэг гарчихсан. Лифтэр явснаас хойлоо шатар өгсөй тэхүү гэж хэлэхэд нөгөө хамт орж ирсэн үл таних залуу, чи ч нөгөө одоо юу ярьж байна? Зургаан давхар лу лифт байсаар адил шатар явган өгсөн гэдэг чинь би ч урд хүслэл барьж ядан бай. Тийм болохоор хурдхан шиг л орж эхэлцгээе. Их хэмээн хэлээд лифт дуудлаа. Ингээд дулмаач. Заац тэмдээт гэж хэлээд дотроо жаахан дургүй байсан ч хоёулаа юм чинь хэмээн бодоод лифтэнд суулаа. Дулмаа үл таних залуу хоёр лифтэнд суугаал тэсэлгүй үнсэлцэж байх зур гинтхэн лифт гурван давхарт ирээд гацаж ямар ч гэрэлгүй болчихов. Дулмаач ихэд сандран айн ойрлоход нөгөө хүсэлтэд тийлсэн залуу, за яах вэ, бурхан чи бид хоёрыг харж үзэж байна шүү дээ гэж хэлээд үргэлжлүүлэн нялуурлаа. Хэсэг хугацаа өнгөрсний дараа дулмагийн үсэн дээр ямар нэгэн шингэн зүйл дуслах шиг болов. Тэгснээ гинт лифтний яригчаар нэгэн сөнг хоолой дуугарч, та хоёр жагалтай байна уу гэж инех дуу сонстов. Нөгөө хоёр учиргүй л хамхам хувцаа өмсөж аваад хэсэг чимээгүй байснаа. Яг хэн нэгэн хараад байгаа юм шиг бодогдсон нөгөө залуу дээш хартал үс хонзонгийн төл болсон юм уу гээлтэй цусан улаан нүд олж харах нь тэр. Нөгөө залуу тэрхүү нүдийг харсан даруйдаал хар муухагаар орилон дулмаг хаалганаас холдуулан, туслаарай хүн байна уу, бид гацчихлаа хэмээн ойрлоход, дулмаа чи чинь яагаад хүн айлгаад байгаа юм бэ гэж хэлээд ойлоо. Тэр хоёр лифтэнд хэсэг байж байтал лифтний гэрэл асаж шууд л хаалга өөрөө онгойчхов. Залуу харсан зүйлдээ итгэж ядан хамаг хурдаараа шатар доош буугаад байрнаас гүйгээд гараад явчихов. Дулмаач мөн адил айсандаа бушуухан лифтнес бууж шатар 3-6 давхар руу өгсөж алхахдаа юу болсон юм бол тоо, ганц харанхуй лифтнес айдаг арчаагүй амтан юм та гэж бодон. Заац өнөө шөн тэрүүгээр дутав гэж амандаа өглээд 6 давхарт гарч ирэн шатны хаалгыг татаад лифтний хажуугаар өнгөрч байтал нүднийх нь болонд лифтний хаалганд хавчуулагдсан хар ус байхыг олж үзэв. Дулмаа, юу байдаг вэ энэ чинь гэж бодон лифтэнд ойртож нөгөө үснээс барьж үзснэ шуудхан л угц татаж үзэв. Гэтэл нөгөө хүүс татах бүрт улам өртгөрч угандаа тулах мэт болоод ирэв. Дулмаа айж сандрахтаа
нөгөө үсийг хаянгуута арагшаа зөөлөн ухартал лифт онгойж урдаас нь өс хонзон үүрлсэн гэлтэй цусан улаанууд амаараа дүүрэн нөж залгилсан аятай цус урсан эремдэг зэрэмдгээр нүрээ сийжсэн дахир дүрэн мөчөөрөө газар тулсан бодсрын ад зэтгэр долмагийн хөлнөөс шууд чирэн лифтний хонгил гэлтэй тас харанхуй нүхрүү ихц доош татж гарав. Долмаа хоёр гараараа газар майжин туслаарай, туслаарай гэж орилсоор хоолой нь баг багаар цаашилсаар алга болхон тэр. Зөргөө хоол ундаа хийж байгаад гэрлэр рүү залхахад гэрлээ. Байна байна хараа, би хүслэнг аваад одоо орж байна гэж хэлв. Зөргөө хариуд нь та хоёр шатаар өгсөрээ, лифт ажиллахгүй юм л шүү гэд тэр хоёрт санаан зовсон байдалтай зориуд худлаа хэлв. Зөргөө маргашин өмсөх хувц хунраа янзлах зур өнөөх хуучин айлаас үлдсэн байсан зураг доор нь унчихсан байхан тэр. Зөргөө тэрхүү зургийг гаргаж ирээд үзтэл хосын дунд зогсож байсан нөгөөх тэргэнцэртэй охин алга байхан тэр. Зөргөө зургийг харан гайхахдаа эн чинь юу вэ? Нөгөө тэргэнцэртэй охин хаана байна? Хэмээн бодсноо хараал идгэж хэмээн хэлээд зургийг шуутанд газар хайснаа. Гэрлээ, гэрлээ гэж үглэн урдаас нь гараадгүй лээ. Зөргөө шуутанд шатны хаалгыг савж онгойлгоод гэрлээ гэж шатны хонглоор нэг ойрлоход гэрлээ. Яасан бэ хараа? Бид хоёр очиж байна гэхэн тэр. Зөргөө сайн нэг юм тайвширн доош урдаас нь алхаж очиод ёо айлааш тэ гэснэ хүслэн рүү харан миний дүүгийн яасан байцаалтан дуусчихсан уу хэмээн асуухад хүслэн охин тэмээ ага гэж намуухан дуугаар хариулв. Зөргөө шатаар дээш өгсөнгөө хүслэн лүү харвал хүслэн бас л юм бодлогшрон алхсаар яг л тэр зурган дээр охины талар ямар нэгэн зүйл мэддэг гэдг нь тодорхой харагдана. Зөргөө гэрлэг айлгахгүй юмсан гэж бодоод элдвийн зүйл асуусангүй. Тэр хоёр хүслэн ээжд нь оруулж өгөхөр гэрт нь орлоо. Хүслэнгийн ээж. Миний охин, яс айсан уу? Гайгүй юу? Гэж хэсэг тэмрээд хуйлав. Хүслэн. Зүгээртэй ээж. Гэж хэлээд цаад өрөөлөөгөө баяртайч гэлгүй ороод өглөө. Зөргөө гэрлээ хоёр хүслэнгийн ээжтэй цай ууж суух зуураа ярилцвал ээж нь яасан та хоёр элдвийн юм олж мэдв? Хэмээн асуухад зөргөө гадны нөлөөтэй буюу алуурчин хөнөөсөн гэдэг нь тодорхой. Бид лифтэнд үлдсэн хөлнөө мөрнүүдийг шинжилгээнд өгсөн байгаа л та гэж худлаа ярилаа. Хүслэнгийн ээж. Манай талигач хэдий агсан согтуу тавьдаг байсан ч гэсэн надад бол нэмэр болоо л байдаг байсан гэж түүнийг санагалзав. Зөргөө. Та битгий санаа зовдоо. Бид удахгүй учрыг нь олох болно гэж хэлээд зөргөө гэрлээ хоёр гэрлүүгэн оров. Зөргөө цаа дөрөнд байгаа зургийг гэрлээгээс нууцаар хаях гэтэл нөгөө тэргэнцэртэй охин зургийн голд буцаад сууж байхан тэр. Зөргөө цог тулсан зургийг ширтэн зогсож байтал гэрлээ. Хараа энэ юу зург вэ? Хэмээн асуувал зөргөө. Аа энэ зүгээр манай ажил дээр нэг хэрэгтэй холбоотой зург юм шиг байна лээ. Хэмээн худлаа хэлээд шүүгэнд хийчихв. Гэрлээ. За тэгэд өнөөдөр юу болов доо? Хэрэгтэй холбоотой ямар нэгэн сэжүр мижүр тийм зүйл мэдээ юу? Хэмээн асуухад зөргөө. Олигтой юм олоогүй, яг төс тасгээ бариад авчих юу ч байсангүй. Хэмээн хэлэхэд гэрлээ. Аа заац. Харин амар их ядарч байна, өнөөдөр ингээд амарлаа шүү. Хэмээн хэлээд хэвтээд өгөө. Зөргөө элдвийн зүйл бодон унтаж чадлгүй хөрвөөсөр өглөө болгочээ. Гэрлээ өглөө сэрээд хартал
зоригоо унталгүй сууж байх нь тэр. Гэрлээ. Хүүшээ шич нь унтаагүй мөн? Гэхэд зоригоо. Гүй харин сайн сэрлээ. Гэж худлаа хэллээ. Зоригоо гэрлээ хоёр цайгаа ууж дуусчаад хувцас энтрээ өмсөж аваад гэрээсээ гарахдаа. Гэрлээ. За хараа хаалгад түгччихэд араас хүрээд ирээрээ. Гэж хэлээд лифт дуудлаа. Зоригооч гэрлээгийн араас яаран гүйж ирээд лифтэр бууж ядгийн бэ хэр шатар буйлда хамттай гангар гунгар гээл гоё штэ хэмээн хэлэхэд гэрлээ. Залээ хараа лифт байхад гэж хэлээд лифтийг дуудсаар л байла. Даач ирсэнгүй. Оо бас л гацчихж гэж хэлээд тэр хоёр шатар буугаад байрнаас дөнгөж гараад явж байтал нэгэн хүний ойрлог чимээ сонсогдов. Зоригоо гэрлээ хоёр гүйж очиод хартал нөгөө дулмаа бүсгүй зэрэмтэлсэн байдалтайгаар лифтэнд алжчихсан байх нь тэр. Гэрлээ түүнийг харж чадалгүй дотор нь муухай өргөж орцноос гараад огиж орхив. Зоригоо дулмаад ойртоод амруун гараа ойртуулхад амьсгал хураагаад бараг нилээн удсан бололтой байлаа. Зоригоо шууд хилцрүүгээ залгаад нөгөөх хүн амны хэрэг гардаг 8 давхар байшинд ахин нэгэн эмэгтэй бусдын гарт хөнөгдсөн байхыг нь оллоо. Нааш нь нэмэлт хүч бас үнэрч нохоо явуулно хэмээн хэлв. Цагдаа эмэлгийнхэн хурдан шуурхаа ирэн цогцсонд задлан шинжилгээ хийхээр аваад явлаа. Харин үнэрч нохтоор үнэртүүлэхэд 1-6 давхарт ирээд лифтэн дотор ороод хуцаа байх нь тэр. Цагдаа нар олон удаа өөр зүйлээр үнэртүүлэхийг хүссэн боловч тэд ганцхан лифт рүү л хуцаад байлаа. Мөрдлөг явуулж байх зуур зоригоо. Өчигдөр 20 цагийн үед надтай өгсөд 20 цаг 30 минутын үед нөхөртөөгөө гараад өөр залуутай орж ирсэн. Арай тэр залуу ийм болгосон юм биш үсттэй. Гэж хэлээд мөрдлөгийн багийнханд ойр орчмын камерыг шүүх хэрэгтэй. Өчигдөр энэ эмэгтэйтэй ирсэн залууг яаралтай ирэн суулжиж олох хэрэгтэй байна. Ингээд цагдаа нара тэр хавийн дэлгүүр гудамж автобусны буудал гээд бүгдийг шүүж үзээд нөгөө залууг олоод авлаа. Ингээд мөрдлөгийн өрөөнд нөгөө залууг оруллаа. Зоригоо. За чи энэ хүүхнийг таних уу? Гэхэд нөгөө залуу. Таньна байцагч. Өчигдөр хамт тэр лифтэнд байсан. Гэхэд зоригоо. Тэгэд яасан? Чи алдсан юм уу? Чи алсан биз дээ? Хэмээн хэлэхэд нөгөө залуу. Үгүй. Би яалагч тэхвтэй. Би энэ бүсгүйтэй хаяа уулздаг байсан юм. Тэрнээс биш амьд нь хүрий гэж огт бодож байгаагүй шүү. Гэж хэлээд ойлов. Зоригоо. За тийм байж. Тэгэд яагаад үгчгсэн лифтэнд хэвтэж байгаа юм бэ? Хамгийн сүүлд чамтай хамт байсан гэдэг нь тогтоогцсон. Тэгэхэр чамайг хэргийн мөрдлөг дуустал саатулах болно. Гүйцээ, аваад яв. Гэж хэлв. Нөгөө залуу. Би үнэн хэлсэн шттэ. Би халаагүй шттэ. Та хэрвээ хэлвэл итгэхгүй бах. Гэж хэлээд байцаалтын өрөөнөөс чирэгдэн гарах гэтэл зоригоо. Байц. Юунд итгэхгүй гэж хэмээн хэлэхэд нөгөө залуу. Бид хоёр 1-6 давхар руу явж байхад лифт 3 давхар дээр гацаад тэгээд нэг муухай дуу сонсогдоод байсан. Бас нэг цусан улаан нүд харсан би. Тэгээд айсандаа болоод дулмааг түлхэхэд лифтийг балбаж байгаад гараад хүүчихсэн юм хэмээн хэлэхэд зоригоо. Энд чинь хэн итгэх юм бэ? Жохон үнэмшилтэй юм ярил даа чи. Наад гаваад яваад яа гэж хэллээ. Зоригоо залуугийн яриаг өрөөндөө хэсэг бодон ганц тамиг асааж татснаа. За тэгэхээр хэрвээ залуугийн хэлдэг үнэн бол бас тэр нохоонууд лифт руу гуцаад байсан. Өчигдрийн тэр хараал ийдсэн зурган дээр охин бас яагаад алга болоод эргэж харагдаад байна гэж бодон сууж байх зур утас дуугарав. Зоригоо. Байна уу? Хэмбэ? Байна миний төв. Сүүх хариуцсан их чинь байна. Ойрт манай тэр чинь хүн амьны амар хэрэг гараад байна гэдэг харна л.
Их чинь өөрөө хүрээд ирлээ. Харин хэргийг мөрдөж байгаа мөрдөгч гээд энэ дугаарыг өглөө л доо. Хэмээ хэлэхэд за та наана байж байгаа. Би одоо очлоо. Гээд машина хасааж аваад байран дээрээ очивол сөөхийн ихч. Өө миний дүү чинь 707 тоотыг авсан залуу биш үү? Хэмээн асуухад мөн байна ихч. За надтай яах гэж уулзъя гэсэн бэ? Хэмээн хэлэхэд сөөхийн ихч. Үгүй харин ойрд амар амар юм дуулдаад бас 3-аас 4 айл байраа чөлөөлье гээд тэрийг хүлээж авахар ирлээ л дээ их чинь. Ингээхэд зөргөө. Танаас асуулж тодруулах юм байна л да. Манайх руу орох уу да? Гэж асуухад нөгөө их чинь. За тэгээд ингээд байр руу ороход зөргөө албаар лифт дуудав. Нөгөө сөөхийн их чинь царай нь сонин болж ирснээ л. Миний дүү над лифтэрээ яв та. Их чинь сурснараа шатараа нөхсөд яваад очив. Гэхэд зөргөө. За за, хоёулаа тэгвэл ханиндаа өгсөй. Гэж хэлээд тэр хоёр дээш өгсөн зөргөөгийн гэрт орж ирлээ. Зөргөө цаа айгалж өгснөө. За ихч минь, энэ ойлгомжгүй хүн амны хэрэгт олигтой нотлогоо сэжигтэн гээд байх юм алга. Та надад вэн штэ. Энэ лифтний талаар нэг сайхан яриадах та. Хэмээн хэлэхэд нөгөө сөөхийн ихч. Мэдхгүй миний дүү мэдхгүй. Энэ чинь зүгээр л лифт байгаа ч дээ. Хэмээн сандарсан өнг айстай хэлэхэд зөргөө. Тэм гэж юу? Үнэхээр зүгээр юм бол та яагаад суухгүй байгаа юм бэ? Би таныг тэгвэл өөрөө суулгаад өгье л дөө. Гэж хэлээд нөгөө ихчийг лифт руу чирэв. Сөөхийн ихч. Үгүй миний дүү. Миний дүү битгэлтэй. Хэрэггүй хэрэггүй. Тэр намайг алчхан шүү дээ. Гэхин тэр. Зөргөө зогссноо. Хин бэ? Тэр хараал хийсэн новч нь хэн юм бэ? Юу нуугаад байгаа юм бэ хэлээч. Гэхэд нөгөө сөөхийн ихч учиргүй ойлж гарав. Зөргөө тэгснээ. Буцаагаад гэртээ дагуулж орж ирээд. Энэ нөгөө охин мөн биз дээ. Гэж нөгөө зургийг харуулхад ихч шууд л хүйтэн хөлсөн насгарч. Наатга хай. Эсвэл шата. Гэж хэлээд хэсэг дуугүй сууж байснаа. Өмнө нь хит хитэн айл энэ байранд тогтохгүй лифтэнд хий юм харагдаад байна гэд гомдол мэдүүлээд нүсээ. Тэгэд нэг удаа би өөрөө юу болоод байгааг мэдхээр ирэхэд тэр байсан. Нөгөө гараа долдоогүй тэргэнцэртэй охин мөн байсан. Миний урдаас хараад инээгээд байсан. Гэхдээ намайг чимээгүй байвал яах чгүй хэмээн чихэнтэн шивнээд яваад өгсөн юм л та. Гэхэд зөргөө. Тэгэхээр энэ охин яагаад лифтэнд хорогчихсон юм бол? Тэгэд хүслэн та хоёрыг яах чгүй мөртлөө. Яагаад хоёр хүний ам ав? Гэхэд нөгөө сөөхийн ихч. Тэр өшөө хорсолд автсан байхаа. Ихчт нь энэ ажлаас гараад өөр ажил байхгүй. Хэмээн санаа алдахад зөргөө. За за та одоо ингэж явж болно. Би орой хүслэнгээс юм асууя. Хэмээн хэлээд сөөхийн ихчийг гарган өглөө. Орой болж зөргөө ажлаа тараад хүслэнгийн гадаа ирээд хаалгыг нь тогчтол. Хүслэн. Хинбэ? Гэхэд зөргөө. Ах нь байна миний дүү хаалга. Өө яасан ага? Хэмээн хаалга тайлв. Ээж нь яасан ирээгүй юм миний дүү? Хэмээн зөргөөг асуувал хүслэн. Тийм ээ ирээгүй байна. Гэж хэлээд зөргөө рүү инехэд зөргөө. Ахын дүү яасан цоглог байх юм? Гэхдэн харин тийм ээ үнэндээ аа байхгүй гой тайван байна уу? Гэж хариулахад нь зөргөө. Хөрхи дөө хүүхэд юу мэдхэвдэ? Гэж бодоод хүслэн миний дүү нэрээ энэ зурган дээр байгаа бүсгүйг таних уу? Гээд нөгөө зургийг харуулбал хүслэн тэрхүү зургийг харж байх зур нөгөө тэргэнцэртэй их чинь гинт хөдөлж хүслэн рүү харан инээснэ босоод явчихв. Хүслэн шуудхан л муухай ойрлон зөргөөг түлхэд хаалгаа хаачихв. Зөргөө яасан бэ хүслэн? Яасан бэ хүслэн миний дөө? Гээд хаалгыг нь тогшиж байтал зөргөөгийн ардхан талд надад туслаач гэх хэн нэгний ойрлох дуу сонсогдов. Надад туслаач гэх дуунаар зөргөө аачмаар эргээд харвал нөгөөх
сүүх хариуцсан ихч газар хөвтчихсэн хоёр гараараа ханнаас зурчихсан яг л хин нэгэн араас нь хүчтэй татаад байгаа янцтай харагдлаа. Зөргөгийн зүрх хүчтэй цохилж хөл гараа хөдлөж чадахгүй хэмшигт хөшиж орхив. Гэтэл нөгөө ихчийг араас нь ямар нэгэн зүйл лифт рүү чирэг шиг боллоо. Зөргөө хэсэгхэн зуур шоконд орсон янцтай байж байснаа. Баг багаар лифт рүү дөхлөө. Зөргөө ханны булангаас толгоогоо цохилгаад харвал аль хэдийнэ нөгөө ихч алга болчихсон байв. Зөргөө харсан зүйлдээ итгэж ядан зогсож байснаа. Айсандаа шууд л туслах бодолгүйгээр гэрлүгөө гүйгээд орчихов. Зөргөө яахаа мэдхгүй айж зогсох зур гэрлээ залглаа. Гэрлээ. Байна уу хараа? Байна уу? Гэж асуухад зөргөө юм дуугарсангүй. Гэрлээ. Байна уу хараа? Хөөй, байна уу? Гэхэд зөргөө оо байна байна ясаар. Ясаар. Ихэмэн их л айсан янцтай хариуллаа. Гэрлээ. Аа би харин доор ирчихсэн. Дэлгүүрээс юм аваад ордог юм уу? Гэртө юу авах уу? Ихэмэн асуухад зөргөө бас л хэсэг чимээгүй байж байснаа. Миний хэр өөрөө мэдээд юм авчгаа. Гэж хэлээд утсаан таслав. Гэрлээ дэлгүүрээс юм аваад байрлуугаа ороод лифтэн дуудлаа. Лифт нь долоон давхраас хонгинсан дуу гаргасаар бууж ирээд хаалгаа нээлээ. Лифтний хаалга онгоход өнөөх сөөхийн ихч хөлн тасарсан юм уу гээлтэй. Нүднээс нь цус урссан. Мөн лифтний шал болон ханаар нэг цус болсон байдалтай. Өөрийгөө хар юмор боосон янцтай үгсэн байх нь харагдав. Үүнийг харсан гэрлээ ордуу алдаж гартах юм хаяад орцноос гараад хэсэг гүйж байснаа хилтсрүүгэн залгаж яралтай эмнэлгийн тусламж болон нэмэлт хүч явуулаарай. Нөгөө хүн амьны хэрэг гараад байгаа 8 давхар байшинд ахин нэг хүн үхчихсэн байна. Амиа хорлсон байдалтай харагдаж байна. Гэж хэлээд зөргөө рүү залглаа. Зөргөө уцаа авалтаа. Уцаа авалтаа. Хэмээн аманда буутнаа. Хэсэг хугацааны дараа зөргөө уцаа аван. Байна байна яасан байраа. Яваа. Гэж сайн нэг ухаан орсон янцтай хариулав. Гэрлээ айж сандарсан янцтай. Харин хурдхан доош буугаад ирээ. Энд аймар юм болоод байна. Гэж хэлээд уцаан тасалчихав. Зөргөө гэрээсээ яаран гүйсээр лифтний хажуугаар гарахт нь хүйтэн хөлсөн цувж айдастайхан шатны хаалгыг савж онгойлгоод гэрлэр рүүгээ яаран гүйн очивол нөгөөх сөөхийн ихч харахын эцэсгүй болчихсон дүүжлүүлсэн байдалтай байж байх нь тэр. Гэрлээ энд юу болоод байгаа юм бэ хараа? Гэж хэлээд ойлж байв. Төд удалгүй эмлэг цагдаа нарч ирлээ. Оршин суугчид юу болсон бол гэсэн янцтай цонхоор харан зогсон. Цагдаа нар цогцсыг гаргаад эмлэг төгч явуулан шинжээчдэр өглийн шалтгааныг тодруулахаар ажиллалаа. Зөргөө юу хийхээ мэдхгүй бас хэнт хэлэхээ мэдхгүй зогссоор л байлаа. Гэтэл цагдаагийн ахмад ирэн төр хугацаагаар лифтийг битүүмжилж байрны энэ цуврал аллагад хэн буруутайг олох хүртэл камер суулгах тушаал өгчгөөд зөргөөг харвал зөргөө нэг сонин царайлчсан зогсож байхыг нь олж гарлаа. Ахмад: за зөргөө юу болсон бэ? Хэмээн асуувал зөргөө: сайн байна уу ахмадаа? Хэмээн ахмадын амрыг эрэлгүй гайхан урдаас нь харвал ахмад: юу болсэн? Чи төрүүлж ирсэн биз дээ? Хэмээн асуувал зөргөө: тийм ээ тэгсэн. Хэмээн хариулахад ахмад: тэгэд яагаад ийм аимшигтай хэрэг үлдэгдчихэд байхад цагдаа хүний хуваараа хамар доороос алуурчныг алдаад явуулчихаа юу чи? Гэж хэлээд зөргөө шанаатан ав. Гэрлээ: та болилдоо. Би эхлээд цогцсыг хараад тэгээд зөргөөг дуудсан юм л да. Хэмээн хэлэхэд нөгөө ахмад: энэ үнэн үү зөргөө? Гэхэд зөргөө дуугүй зогсож байснаа: тийм ээ би харсан. Гэж балмагцсан янцтай хэлэхэд гэрлээ: чи чинь юу яриад байгаа юм бэ? Гээд зөргөө рүү толгоо сэгсрэн уйлсан янцтай харахад
Зорго. Тийм ээ, би энэ эмэгтэйг ухаж байгаагаар харсан. Харсан гэж хэлээд байна шүү дээ. Гэж яг л галзуу хүн шиг хэлэхэд нөгөө Ахмад. Энийг баривчил. Чамаг хүн амьны цуврал хэргийн сэжигтнэр татаж байна. Аваад яв наатаха. Гэж хэлв. Гэрлээ Зоргогийн араас ойлон чи юу яриад байгаа юм бэ Зорго? Гэж хэлээд ойлсаар хоцорлоо. Харин Зорго баривчлагдан машинд сууж овж байхдаа машины толинд гэрлээгээ харж гэв гинтгэл би юу хэлчихвэ гэж дотроо бодсоор яваад өглөө. Харин гэрлээг маргааш чи гэрч мэдүүлэг өгөхөр ирээрээ гэж хэлээд Ахмад явлаа. Гэрлээ ойлж ойлж хэсэг гадаа зогсож байснаа гэрлээгээ орж ирэн Зорго юу л нугаад байгаа юм бол та энд нүүж ирснээсээ хойшл их л сонин болчихсон. Тэгэд яхара сайн хүнийг ингэж аймар ухчих байхыг нь би харсан гэж хэлдэг үлээ. Энд ямар нэгэн учир битүүлэх зүйл байна та. Хэмээ ингэ яах учир олохгүй бодол болон суусаар. Дэгж байтал гэрийнх нь хаалга дуугархан тэр. Гэрлээ очоод хэмбэ хэмээн асуувал хаалганы цаанаас хүслэн охин анаа би байна хэмээн хариулв. Гэрлээ хаалга онголгоод ашгүйтэй их чинд юу хийж яваан бэ хэмээн асуувал хүслэн охин ээж ирэхгүй байна би айгаад байна гэхэд гэрлээ цаа цаа ихчтэйгээ хамт байж байна их чинь ч бас ганцаараа айгаад л байла гээд хүслэн гэрлээ хоёр хоорондоо юу ч дуурахгүй хэсэг сууж байтал хүслэн ихчээ та юу бодож байгаа юм гэхэд гэрлээ юу ч шээ миний дөө энэ байранд миний мэдхгүй ямар нэгэн зүйл болоод л байх шиг байна хэмээн хэлэхэд хүслэн охин тийм ээ ихчээ таны мэдхгүй нэг зүйл энэ байранд болоод л байгаа тэр зүйлийг Зорго ах бас мэдчихсэн байхгүй юу би таныг айчих байх гэж бодоод хэлээгүй байхгүй юу гэж хэлээд гэрлээ рүү харвал гэрлээ юу юм бэ миний дөө юу юм хэмээн асуувал хүслэн танай энэ амьдарч байгаа байранд өмнө хойд эцэг ихтэйгээ нэгэн тэргэнцэртэй ихч амьдардаг байсан юм л та. Тэгэд нэг л өдөр тэднийх нүүгээд явчихсан. Хүмүүс ярихдаа тэдний тэргэнцэртэй охин нь гадагшаа гараад олдоогүй гэж ярьдаг юм. Гэхдээ би тэр тэргэнцэртэй ихч хаана байгааг нь мэднэ л дээ. Тэр ихч лифтэнд одоо хүртэл байгаад л байгаа. Өөрийнхөө төрсөн эцэг ихтэй шаналан хорсож үзэн яатсан аимшигтай чөтгөр болчихсон байгаа. Намайг уулна битгий хэлээрэй гэсэн л дээ. Гэхдээ би удаан хэлэхгүй явж чадахгүй нэ ихчээ. Гэж хэлхэн тэр. Гэрлээ хүслэнгийн хэлсэн энэхүү түүхийг гайхан сонсоод чимээгүй хэсэгхэн зогсож байснаа. Энэ аимшигт зүйлийг миний дүүд ээж нь чамд ярьж өгсөн үү? Хэмээн хэлээд инээвэл хаалга нь гэв гинтгэл хүчтэй балбаж хүслэнгийн ээжийн хоолой байхан тэр. Хүслэн миний охин ээж нь төрүүлээд орлоо шүү. Миний охин гэртээ ороод ирээрээ наана байгаа биз дээ. Гэж хэлээд цаашаа яваад өгөө. Гэрлээ. За ингээд аимшигт түүхэнд итгэгч минь ээж нь ирчихсэн байна да. Их ч н өглөө эрт ажилдаа болохоор ингээд эртхэн амарлаа заа юу. Миний туу ганцаараа гэрлэг орч чадна үст дээ. Гэж хэлээд гэрээсээ гаргаад хаалгаан хаалаа. Хүслэн гэрлүүгөө орохоор коридороор алхаж байтал гэв гинтэл хүслээ миний охин миний охин наашир гэж ээжийнх нь хоолой сонсогдов. Хүслэн ээжээ өнөөдөр та яасан эрт ирсэн юм бэ гэж хэлээд лифт рүү харвал лифт онгойж үхэрийн муухай царайтай саарал үстэй улаан нүдэлсэн амнаасаа цус асгаруулсан ад цэтгэрийн зүйл дөрвөн мөчөөрө шалан дээгүр хүслэн охины урдаас мөлхөд гараад ирхэн тэр. Хүслэн охин шууд л байрнаас гарах ёстой гэсэн шиг шатны хонглоор доош хамаг хурдаараан гүйлээ. Нөгөө аимшигт ад зэтгэр чинь лифтнес бүтэн биеэр гараад ирчихсэн. Толгоогоо бүтэн эргүүлж эргэн тойрныг ажиглан харж хүслэн охиныг хайж байснаа буцаад лифтэндээ орчихов. Хүслэн охин айхалсаар яг нэг давхарт ирэхэд өнөөх ад зэтгэрийн зүйл урдаас нь шатаар цус асгаруулсаар
дөрвөн өчөөрө хүслэн лөө баг багаар. Наашир хүслэн, наашир. Хүслэн, наашир. Гэсээр мөлхөж ирхэн тэр. Хүслэн айн ойрлож туслаарай гээд шатны бүх давхрын хаалгыг онгойлгохоор зүтгэтэл аль нь ч онгойсонгүй. Тэгээд хүслэн охин чатгараал дээшгүйгээд гүйгээд л байла. Нөгөө аймар хад цэтгэрийн зүйлч дөрвөн өчөөрө бие чирсээр хүслэн охины араас өгссөөр байв. Тэгээд хүслэн охин 8 давхарт ирж шатны хаалгыг баахан нүдэж хин нэгэн байна уу? Надад туслаарай гэж ойрлоход хинч сонссонгүй. Хүслэн охин айсандаа хоёр гараараа нүдээ таглан ойлж гарав. Хүслэн охин: Солонгоо их чи битгий намайг айлгаач те гуйж байна. Битгий намайг айлгаач гуйж байна. Гэсээр хэсэг уйлаад байж байтал өнөөх хүслэн наашир. Хүслэн наашир. Гэх дуу хоолой сонсогдохоо болж орхив. Тэгээд хүслэн охин нөгөөхийг явчихж гэж бодон нүдэ нээвэл чи надад худлаа хэлсэн. Гэт өнөөх ад цэтгэрийн зүйл хүслэнгийн хөлнөөс ширэн лифт руу явлаа. Хүслэн чи туслаарай. Туслаарай ам авраарай. Хин нэгэн байна уу? Гэж ойрлсоор газар малтан чирэгцээр байлаа. Тэгээд лифтэнд дөхөж ирээд лифт онгойтол доошоогоо хонгил аяттай юм руу хүслэн гавн орох гэтэл гэв гинтгэл хүслэнгийн ээж: Хүү миний охин, хүслээ юу хийгээд наана газар хөвтөж байгаа юм бэ? Босооч. Хувц хунраа анхаар. Айл амтэн унтаж байхад чанга чанга горилоо чи чинь балаа юм уу? Ингээд хүслэнг босгоод хувцсыг нь гөвж байтал хүслэн ээжигээ харан тэврэн ихэр татан ойлоо. Хүслэнгийн ээж: За битгий ойл та миний охин. Ээжтэйгээ хоёлоо удахгүй энэ байрнаас нүүнэ. Гэт доош буугаад гэрлүүгэн орлоо. Хүслэн дараагийн үхэх хүн нь өөрийгөө гэдгийг мэдэж авлаа. Хүслэн: Ээжээ та намайг ганцаарангүйд битгий оргиж байл та төхөө. Хэмээн хэлээд ойлоо. Хүслэнгийн ээж: За за ээж нь удахгүй ажлаа солиод охиноо аваад гой газар амьдрнаа за гэж хэлээд тэр хоёр унтав. Хүслэн охин ч тэр шөн ээжтэн шигдэн өн айдастайгаар нэгэн шөнийг өнгөрүүллээ. Маргааш өглөөн нь зоригогийн байцаалт эхэлсэн байлаа. Алив хилээчтэй тэд нар яагаад ар араасаа танаа байранд үхээд байгаа юм? Чамайг нүүж орсноос хойш хүмүүс үхэж эхэлсэн байна шүү дээ. Ямар санаатай энд ажилд орсон гээд байцаалт аван тамлаж байлаа. Энэ хооронд гэрлээч ирэн өмгөөлөгч аван болсон бүх учир явдлыг тайлбарлаж байлаа. Ахмад зоригог сэжиглэж байсан ч хангалттай нотлох баримтгүй учир түүнийг суллан явууллаа. Тэгээд Ахмад байрны бүх хэсэгт камер суулгаж зоригог бас ажиглаж бай гих тушаал мөрдөгч нарт өглөө. Зоригоч хэсэг хугацаанд ажилласаа чөлөөлөгдөн хөдөө ээж рүүгээ салхинд гарахар шийдэв. Бас гэрлээгээ дагуулан түр явлаа. Энэ хооронд өөр мөрдлөгийн багийнхан нөгөө байран дээр ажиллаж 24 цагийн харуул хамгаалалт зогсоож эхэлсэн байв. Гэтэл зарим айлууд хурдхан нүүх санаатай байраа хүлээлгэж өгье хэмээ байрны эзэнтэй холбогдож нилээд хідэн айл нүүдэл суудал боллоо. Тэрхүү байранд нэгэн хар тамхин донцсон залуу гэрийнхээ хамаг юмыг заран далзуурдаг байв. Хөгшин эцэг ихийн зовоож гэрийнхээ юмыг зарж эд тогшил гээд үрэн таран хийсэн зүйл тэрэнд олон бэ. Эцэг ихэн түүнд хандан миний хүү битгийлдэ гэхэд тэдний үгийг үл сонсон хар тамхинд донтогч залуу хэрэг гардгийн маргааш орой тунгаа хэтрүүлэн хэрэглэж гэртээ орох гэтэл тэднийх 8 давхарт учир шатаар өгсөлгүй лифт дуудлаа. Уг нь лифтийг орох хоройтой гэсэн боловч лацыг нь хуулж хаян лифтэнд сууж орхив. Энэ хооронд цагдаа нар машинда мөрдлөг явуулж байгаа нэртэй хөзөр тоглон суув. Залуу лифтэнд орж хэсэг мансуурч байснаа 8 давхарт ирээд буух гэтэл лифтний гэрэл асаж унтран хаалх нь хонгоохгүй гацаж орхилоо.
Залуу манарсан учир хэсэг хаалга онгоохыг хүлээн найган зогсож байтал дээрээс нь цус туслав. Нөгөө залууч юу байдаг вэ гэж гайхан дээш хартал нөгөө балиар ад зэтгэрийн зүйл байж байх нь тэр. Нөгөө залууч чангаар айсандан ойрлоход нөгөө ад зэтгэр үзэрийн муухай балиар гараараа түүний хамыг дараад хүзүүгээр нь бас дүүжилж орхилоо. Цагдаанаар хоёр цаг дутамд эргүүл хийж байх зур нэг цагдаан байрны дотор талыг шалгахаар орлоо. Байранд ороо дотор талыг шалгаж байтал лифтний завсраас ямар нэгэн цус болттой зүйл тунран байхыг үзээд нөгөө цагдаач лифтний хаалгыг яаран онгойлгохвол ахин нэг цогцос байх нь тэр. Тэгээд шуудхан л шуурхай дуудаж байрны бүх хүмүүсийг гэрээс нь гаргаж бүх айлт нэгжлэг хийхээр тусгай багийнхан ажиллаж эхэллээ. Энэ хооронд хөдөө ээжлүүгэн явсан байсан зоргоо гэрлээ хоёр яаралтай дуудлага авн нэгч хонолгүй хот руу буцаад хөдөллөө. Хот руу явж байх замд гэрлээ. Хайра, чи яасан бэ? Яагаад ингэ бодол болоо суугаад байгаа юм? Хэмээн асуувал зоргоо. Зүгээртэй хайра. Гэж хэлээд бодол болон сууж байх та. Анх тэрхүү лифтэнд чи надад хэрэгтэй гэх үгийг сонссноо санаж хэрвээ би тэрэнд хэрэгтэй юм бол энэ утга учиргүй аимшигтай халдлагыг би бас зогсооч чадна гэсэн үг үү? Хэмээн элдвийг бодон хотын зүг дөгсөөрл. Цагдаа болон тусгагийнхан байрыг бүслэж оршин суугчдын хэнийг ч гаргалгүй сэжигтний хайн айлуудаар нэгжлэг хийж мэдүүлэг авсаар байх зур зоргоо гэрлээ хоёр өглөөгөр хотод орж ирлээ. Зоргоо гэрлээ хоёр байрандаа ирээд хахин нэг хүн үхснийг дуулаад гэрлээ байрны коридоруд болон хаалганы хэсэг дээр камер суулгах ажлыг дааж авлаа. Харин зоргоо бүх зүйлийн учрыг мэдэж байсан болохоор цагдаа нар болон хүний хөл хөдөлгөн багасхийг хүлээн ажиглан тамиг татан суун. Ахмад зоргоотой уулзаж, Ахмад, зоргоо, би чамайг сайн залуу гэж боддог. Чи ийм зүйлд оролцох хүн биш гэдгийг ч би бас мэднэ. Гэхдээ эртээд яагаад би хүн алж байхыг харсан гэж хэлсэн бэ чи? Хэмээн асуувал зоргоо. Би одоо танд юу ч хэлсэн та итгэхгүй байх л та. Гэхдээ би мөрөн дээрх мөрдснийхээ хувьд амлая. Би заавал энэ бүхнийг зогсоох болно гэхэд Ахмад хэзээ зогсоох юм? Энэ байрны бүх хүмүүс чинь үхэж дууслаа шүү дээ. Тэгсний дараа чи зогсоох юм уу? Хэмээн тавлсан янцтай асуухад зоргоо. Үгүй Ахмад. Гэхдээ би сайн мэдэхгүй л байна. Би өөрөө ч энэ цогцснууд шиг болж магадгүй шүү дээ. Гэхдээ би хичээж үзнэ. Хэмээн учир битүүлэг зүйл ярихад нөгөө Ахмад жичэн юу л нуугаад байна да? Хэлэх юм байгаа бол бидэнд хэл л дээ. Хамтдаа энэ бүхний ард гарч чадна шүү дээ гэхэд зоргоо. Таач таны хөхинэ чүрэн л дээ. Та сүнс чөтгөрд итэгдэв. Хэмээн асуувал Ахмад. Гүй би яалаа гэж тийм балаа юмд итгэхгүй дээ. Арай чи чинь энэ зүйлийг сүнс чөтгөр хийсэн гэх гээд байгаа юм биш үү дээ? Хэмээн инээвэл зоргоо. Үгүй ээ. За заханда би эрт амарлаа. Маргааш өглөө мөрдлгийг ахин шалгаж үзье гэж хэлээд байрлуугаан орлоо. Зоргоо байрлуугаан ороод лифтийг харснаа. Чи энд байгаа биз дээ? Өнөө шин би чамтай уулзаж энэ бүхнийг зогсоох бол. Чи тэр мөн биз дээ? Тэргэн цэртэ охин. Чамд юу тохиолдсон болоод чи энэ бүхнийг хийгээд байгаа юм бэ? Бас надаар яах гэсэн юм гэж дотроо бодсоор шатаар өгсөв. Зоргоо гэртэ орж ирэн өнөөх зургийг хараад би чамтай өнөө орой уулзах болноо
гээд өмднийхөө керманд хийчихв. Гэрлээч зоргоогийн араас төд удалгүй орж ирэн. Хяналтын камернуудаа суулгачихлаа. Юм олдох байхаа. Гэж хэлэхэд зоргоо. Олдохгүй ахуу. Гээд нэг тоосон шинжгүй орон дээрээ цааш харан хевтээд өглөө. Энэ зуур гэрлээ хоол хийхэр гал тагаруу орлоо. Ингээд цагч хорой болж гэгээ тасарлаа. Зоргоо дотроо. Одоо л цаг нь. Гэж бодон босоод гарах гэтэл гэрлээ ихэд сайхан хоол хийж зоргоог хараа хоолой дээрээ хэмээн дуудвал зоргоо. Яасан гой хоол хийсэн бэ хараа? Юу болсэн? Гэхэд гэрлээ. Утгагүй чи бит хоёрын үерсэнэ. 4 жилийн ой. Тэгээд ч энэ ажилд ороод зөндөө ятарч байна шүү дээ. Чи минь ч унтах завгүй л ажиллаж байна. Хэмээн хэлэхэд зоргоо. Нэрээ тийм байна шүү хараа. Хурдан юм аа энэ цаг хугацаа гэдэг чинь. Энэ хэргийн учрыг олцоход хайртай чамтайгаа гоё газар руу нүүж хоёулаа хүүхдтэй болоод гурвуулаа сайхан амьдрнаа заа гээд яг л сүүлчийн үгээ хэлж байгаа юм шиг хэлснэ. Гэрлээгээ үнсчгээд хэрвээ хайраа хайр нь гинтгэн алга болчихвол чи яах вэ? Хэмээн асуу бол гэрлээ. Муухайштай хайраа бити юм муухай юм ярил та гэж хэлээд инээлээ. Зоргоо. За хайраа сайхан хоол иж өгсөнд баярлалаа. Үнэхээр амттай байла. Хайр нь гараад дэлгүр орчоод ирээ цаа яа гэд гарлаа. Гэрлээч заа цаа гэж хэлээд унтахаар бэлдэв. Харин зоргоо гэрээсээ орцонд гарангуута керманаас нөгөө зургийг гаргаж ирээд харвал өнөөх тэргэн цэртэ охин бас л алга болчихсон байхан тэр. Зоргоо одоо чи бас хэнийг алах гэж байна та? Хэмээн амандаа үглээд шуудхан л лифт дуудав. Лифт ч дуудах даруйд хөнгөнсөн дууга гарган доороос ирж яваан мэдрэгдэн. Зоргоо ихэд сандран ямар аимшгийн ад зэтгэр тэрэн дээр ирж байгааг төсөөлөгчгүй байла. Хэсэг сандарч өөрийгөө би ер нь юу хийгээд байна та гэж бодох зуур лифт ирж удаанаар хаалгаа нээвэл юуч хинч байсангүй. Зоргоо хэсэг гайхаж зогссноо. Хэрвээ би лифтэнд совол тэр намайг алчихгүй байгаа. Хэрвээ би өгчихвэл гэрлээ минь надгүйгээр хизүүдэх байх та гэж боцоор буцаад гэрлүүгэн алхах гэхэд гэв гинтгэн лифт гэрэл нь анивчиж яг л наашаа суу гэсэн шиг сонин үйлдэл үзүүллээ. Зоргоо жаахан ухаж байснаа. Заац. Тэр хэлэхдээ чи надад хэрэгтэй гэсэн юм чинь арай ч алчихгүй байлгүй дээ гэсэн шүү юм бодон бас дээр нь би энэ аллагуудыг зүгээр хараад зүгээр өнгөрөөж чадахгүй. Гэрлээ минь намайгаа уучлаарай гэж бодоод лифтэнд шууд суугаад лифтний хаалгыг хаах гэтэл хаалга нь өөрөө хаагдчихын дээр зоргоо айж байсан ч чи энд байна уу гэхэд лифтний яригч гинт дохио тасарсан телевиз шиг муухай шуугсан туу хэсэг гаргаж байснаа болчихо. Лифтний гэрэл тасарчихлаа. Зоргоогийн зүрх нь хүчтэй түргэн түргэн цогсоор юу болохыг хүлэн суув. Гэтэл гэв гинт зоргоогийн ард нь хэн нэгэн зогсож байгааг мэдэрлээ. Зоргоо эргэж харахыг хүссэнгүй. Чи надаас юу хүсэвэ? Миний амийг авмаар байна уу? Эсвэл өөр зүйл үү? Чи яагаад энэ гимцэмгүй хүмүүсийг алаад байгаа юм бэ? Би чамаг мэднэ. Манай гэрт хуучин амьдарч байсан. Тийм биз дээ. Гэхдээ зоргоогийн мөрөн дээр урт хумстай гараа тавин өөрлөгөө зоргоог зөөлн татаж араас нь чихэнд нь
Балиар сөнг хоолоогоор. Чи яахгүй байна оо. Тэд бол гэм зэмгүй хүмүүс байгаагүй. Чи надад тусалвал би чамайг алахгүй. Харин миний хэлснийг биелүүлэхгүй бол би чиний хайртай дотны хүнийг чинь алах болно. Гэд аачмар зөөлөн шивнэлээ. Зоригоо айж байсан болохоор хоёр мөрлүгөө хальт гарыг нь харвал урт хумстай цус болсон үхэнц цайвар гар харагдах нь тэр. Тэгэд зоригоо. Тэгэд би юу хийх ёстой бэ? Надаар яг яалгамаар байгаа юм бэ? Хэмээн асуухад нөгөөг аимшигын ад зэтгэр нь муухай инээж байснаа. Одоо бишээ. Гэт хоёр мөрнөөс нь гараан авлаа. Зоригоо. Тэгэд хэзээ гэж бас ахин хүмүүс үхэх хэрэггүй. Чи хүссэн аа. Би чамд үгэй. Харин битгий хүмүүсийг алалта. Би гуйж байна. Хэмээн зориг гарган хэлээд эргэн харвал юуч байхгүй. Хоосон лифтний ханал харагдаж байх нь тэр. Зоригоо юуч ойлгосонгүй. Магдгүй тэрний алх хүмүүс дуусаагүй юм байх та гэж бодож байх зуур лифтний хаалга өөрөө онгойлоо. Зоригооч лифтнээс буугаад лифт руу эргэж хартал хаалга нь хаагдаж буцаад доошо явчихав. Зоригоо. За за. Юуч гэсэн хүлээж байх нь л хамгийн зөв сонголт юм шиг байна. Гэж бодоод гэрлүүгэн орохоор явж байтал хүслэн охин. Аха сайн уу? Анаа ирсэн юм уу? Би танаад байж ууж болох уу? Ээж ажил дээр уудах юм шиг байна. Хэмээн хэлэхэд зоригоо ихэд дургүйцэж. Байхгүй анаа ч өнөөдөр ирэхгүй. Ойрд ажил ихтэй байгаа, ажил дээр хонж байгаа. Хэмээн хэлээд тоолгүй яваад өгчхөв. Хөөрхий хүслэн охин зоригогийн ард муухай царайлан хоцрон үлдээд энэ өрөөг яаж авъя да хэмээн бөөн бодол болсоор гэрлүүгэн ороод хамаг хаалга үүдэн түгжиж ээжийн хүлээхээр шийдлээ. Зоригоо гэрлүүгэн орж хараа маргаа шиг юусэн хоёул гой тэмдэглэе төхөө. Харин чамдан гой хоол хийж өгнө. Бас маргааш анхны бороотой юм байна лээ. Хоёул шүн зайсан гарай. Гэт гэрлийг халамжлан тэмэрлээ. Гэрлээч зөвшөөрөв. Энэ үед хөөрхий хүслэн охин цагийн зүг рүү ширтэж цагны чаг чаг гих дуг сонсон. Ээжигээ хүлэн сууж байтал гів гинтгэн цагийн зүг ухарч гэрийн эд хогшлон дуугарч аяг шаацан хангинаж өнөх ад зэтгэрийн зүйл гэрт нь ороод ирчихсэн юм шигл гэрийг нь самарч гарлаа. Хүслэн айн орилж гэрээсээ гүйн гараад зоригогийн гэрлүү гүйх гэтэл шатны цаад хаалганаас хүслэн гих ээжийнхэн дуу сонсогдов. Хүслэн гев гинтгэн л зог тусан зогсож шат руу харснаа. Нөгөө муухай зүйл өчигдрийн шиг намайг дуудаж байна гэж бодоод тоолгүй цааш гүйх гихтэн. Хөөй хүслэн ээж нь байна штэ, яагаад чи чинь орилоод байгаа юм бэ гэд бүр яг доод давхурт нь дуугарч байгаа юм шиг санагдав. Хүслэн охин дотроо ээж маань шатаар ирж байгаа юм бахта хэмээн шатны хонглын хаалгыг нээн доош харах гэтэл араас нь лифтэн дотроос хүслэн миний охин ээж нь бас сонссон шүү. Наадах чинь ээж нь биш шүү. Ээжтэй туслаарай гэд лифтэн дотор ээжийнхэн дуу сонсогдов. Хүслэн яг энэ үед яах учраа мэдэхгүй хинтэн үл итгэхээ мэдэлгүй хэсэг зогсож байснаа. Лифтэн дотор хүслэн гэж ээж нь дуугархад хүслэн охин ээжээ хэмээн хэлээд гүйн очвол өнөөх бузрын ад зэтгэр инээж шуутхан л хүслэн татаад доошон аваад явчихлаа. Хүслэн муухай орилж дуун алга болоход ээж нь гүйн гарч ирэн хүслэн гэж долоон давхрын коридороор ойрлон хэсэг алхаж байснаа гэрлүүгээ мөн ороод хартал алга байлаа.
Хүслэнгийн ээж орилон "Хүслэн, хүслэн миний охин" гэж орилсоор зоргоо гэрлээ хоёрын хаалгыг нүдлээ. Гэрлээ. "Оо яасан их чи яасан бэ? Юу болсон бэ?" хэмээн асуувал Хүслэнгийн ээж "Миний хүслэн охин харсан уу? Сая орцонд орилоод байсан юм л та" гэж хэлээд ойлж гарав. Зоргоо. "Арай нөгөө новш хүслэнг авчгаж байгаа юм биш үсттэй" гэж дотроо бодон. "Гэрлээ, гарч хүслэн хай" гээд тэр гурав байраар нэг хүслэн хайлаа. Зоргоо лифт дуудсан ч дотор нь хинч байсангүй. Цагдаа нар нэмж бэлэн байдалд ойр байсан учраа алга болсон охиныг хайж эрэлт гарлаа. Хүслэн алга болж 2 цаг өнгөрч байхад ээж нь мэдүүлэг өгч "Яалтчгүй миний охин дээд давхарт дуун сонсогдсон юм л да" гэж хэлэхэд дээд давхрын бүх айлыг шалгасан ч юу ч гарсангүй. Тэд цөхрөнгөө баран үүр цайлаа. Хүслэн охин одоо хүртэл олдсонгүй. Зоргоо дотроо "Хүслэнгээр яах гэж байгаа юм бол та" гэж бодон Хүслэнгийн ээжийг тайвшруулах санаатай. "Эхчээ, та тайван байгаарэ. Бид хүслэнгээ заавал олно. Одоогоор ямар нэгэн сэжүр алга" гэж хэлээд гэрлээтэй өчигдрийн камерны бичлэг шүүхээр ажил руугаа явлаа. Гэрлээ өдөржинл камерыг шүүсээр өчигдөр нь унтаагүй учраас хэсэг зүүрмэглэх зур хүслэн охиныг ямар нэгэн зүйл лифт руу татах шиг хэсэгхэн дүрс өнгөрхөн тэр. Зоргоо байцаалд авч байгаад гэрлээгээс "Яасан камернаас ямар нэгэн зүйл олдвоо" хэмээн асуухад гэрлээ "Алга байна арай, юуч байхгүй. Одоо яах вэ?" хэмээн асуувал зоргоо "За за, юуч гисэн Хүслэнгийн ээжийг түр хамгаалтанд авъя" гээд саатуулах байранд орхиод зоргоо гэрлүүгээ "Би төрүүлээд харьж бай" гээд гараад явчихлаа. Зоргоо шуудхан лошингуудаа лифт дуудаж дотор нь суухад ямар ч хариу үйлдэл үзүүлсэнгүй. Тэгээд лифтийг хааж 7 давхар дээр дартал лифт дээш хөдөллөө. Лифт 7 давхар тэрж зүгээр л хаалгаа онгойлгож ямар нэгэн хариу үйлдэл үзүүлсэнгүй. Зоргоо ахиад л доош буулаа. Бас л ямар нэгэн хариу үйлдэл үзүүлсэнгүй. Ахиад л зоргоо дээш өгсөв. Юу ч алах. Зоргоогийн ууранд хүрч лифтийг хэд хэдэн удаа хүчтэй цохив. Тэгээд зоргоо "Тэр чамд хэрэггүй штэ. Тэр чаахан амтнаар яах гээд байгаа новш вэ" гээд хэсэг нүдэж байснаа. "Заац, гэрлээ ирэн шүү дээ" гэж дотроо бодон гэрлүүгөө ороод хоолоо хийж гэрээ цэвэрлээд гэрлээ рүү "Хаан явж байна арай. Өдөр баяр хүрэхэ мартчихжээ. Хурдан хүрээд ирээ" гэсэн мессеж явууллаа. Гэрлээ "Хайр нь одоо очиж байна. Гадаа ямар гоё байна гэж анхны бороо дусалж байна" гэж хариу илгээгээд хэсэг удлаа. Зоргоо хэсэг хугацаа өнгөрсний дараа "Одоо хаана явж байна" хэмээн ахин мессеж бичв. Гэрлээ "Автобусны буудлаас алхаад нилээн орчихлоо. Одоо лифтэнд сууж байна" гэхэн тэр гэрлээ лифтэнд суух гэтэл доод гаражийн давхраас бололтой гэв гинтгэл Хүслэнгийн хоолой. "Гэрлээ ихчээ, гэрлээ ихчээ, надад туслаач" гихтүү сонсогдов. Гэрлээ яаран сандарч шуутхан доошоо гүйж ороод "Хүслээ, миний туу хаана байна?" гэж гаражаар нэг хайж гүйсээр зоргоо руу залгах гэтэл хойно "Гэрлээ ихчээ" гэх үхэрийн хоолой сонсогдов. Гэрлээ эргээд харвал Хүслэнгийн биеинд ямар нэгэн ад зэтгэр орсон бололтой. Үзээрийн буухай царайлсан байх бөгөөд урдаас нь хараад муухай орилвол гэрлээ хараад шуутхан л ухаан алдан газар тунлаа. Зоргоо энэ үед хоол хийж байсан болохоор хэсэг хоолндоо сатарч хоол энтрээ аягалчаад
утсаа харвал гэрлээгийн мессежийг уншаад заац утгагүй ороод ирэх байлгүй дээ гэж бодоод хүлээлээ. Гэрлээгийн мессежийг уншсанаас хойш нэг мэдхэд цаг өнгөрчээ. Зоргоо гів гинтхэн сандран ахин ахин мессежээ уншаад яхаар ингэж утдаг үлээ хэмээн бодоод гэрлээгийн урдаас гарахар шийдлээ. Зоргоо гэрээсээ гараад шуудхан л лифт дуудлаа. Лифтэнд гэрлээ алга байлаа. Тэгээд Зоргоо шатны хонглоор дээш доош гүйж давхар бүрээр хайгаадч гэрлээг олсонгүй. Зоргоо үгүй үгүй дээ үгүй гэж амандаа үгүйсээр гудамж талбай автобусны буудлаар гэрлэг хайлаа. Тэгээд Зоргоо бүр замдаа таарсан хүмүүсээс уучлаарай би нэгэн эмэгтэй хайж байгаа юм л та. Цагдаагийн дүрм тувцтай гадуураа шаргал цуутай өндөр өсгийтэй гутал өмссөн өндөр нь метр 170 орчим хар шүхэр барьсан эмэгтэй харсан уу гээд автобусны буудлын хүмүүсээс бас гудамжаар яваа хүмүүсээс асуутал хэн ч үл танина. Бодлогүй бороо ховингаар асгарах шиг хүчтэй орж харин Зоргоо шалб норсон чихтээ гэрлээгийн хайсаар. Зоргоо гэрлээг хар усан борооноор хайж гүйсээр байгаад цөхрлөө. Зоргоо хэсэг амьсгаагаа даран гудамжийг тойрлон харснаа хашаа налан бодол болон суулаа. Гэрлээ нэгэнт алга болчихсон болохоор түүний дотроос ямар нэгэн том зүйлийг нь аваад хайчихсан юм шиг хоосон мэдрэмж түүнд бэдрэгдлээ. Зоргоо хэсэг бодсны эцэст хайцсан юм болдоо. Лифтэнд алах бас дээр нь хүслэн охин алга болчихлоо. Юу болоод байна та? Гэрлээ хүслэн хоёрыг битгэл алчихсан байгаасай гэж бодсоор гэрлээгийн сүүлчийн мессежийг ахин уншвал хараа би лифтэнд суух гэж байна гэсэн сүүлийн зурвасыг бодон бодон тийм ээ тэр буруутай тэр л авсан муу нөөш гээд нөгөө лифтэнд шууд суухаар шийдэн замдаа дэлгүүрээс ганц шил арх аваад шуудхан задалж хэд хэд хүчтэй залгилж орхилоо. Тэгээд шуудхан л байрны лифтний гадаа очиж зогсоод лифтийг дуудвал лифт ажиллахгүй байх нь тэр. Зоргоо ихэд бухимдан лифтний хаалгыг хүчтэй нүдэж гарлаа. Гараа тэр новшоо надаас яг юу хүсэж байгаа юм бэ? Тэр хүсэж байгаа зүйлэн надаас л авчих л да. Гэрлээ хүслэн хоёрыг л амд үлдээч. Би чамаа гэдгийг нь мэдэж байна. Гэж хэлээд лифтний хаалгыг нүдэж байх зуур гаднаас нэгэн эмээ орж ирээд хүй хүй хүүмэн наад байрны лифт эвдлээ. Төрийн хувц сүмсчгөөд ичгүй байна уу? Уучихсан юм уу хайшаа? Одооны залуус бүр замбараагүй болчихсон. Шөн оройч хүн амтан амраахгүй гэж хэлээд шатаар өгсөд явчихав. Зоргоо хэсэг зогсож байснаа гэрлүүгэн буцан орж хилтс рүүгэн залгах гиснээн болчихов. Тэгээд үлдсэн архиа нэг амсгаагаар уугаад явган суун гэрлээтэйгэн хамт өнгөрүүлсэн аз жаргалтай дурсамжаа бодон бодон нулимс дуслуулан суун. Зоргоо хэсэг хугацааны дараа архины халуунд зүүрмэглэн нойр нь хүрэн нүд нь анилдав. Хэдий хугацаа өнгөрснийг мэдэхгүй ч гэсэн гэв гинтхэн л хүмүүс гэрт нь шуугилдаад инээдхөр болоод байх шиг санагдав. Зоргоо хүмүүсийн шуугилдах дуунаар нүдэнээ сэрээд харвал гаднаас хүслэн охин инээч гисэн орж ирж байх нь тэр. Зоргоо шуудхан л босоод хүслэн тэврэг санаатай урдаас нь гүйгээд очвол Зоргоог хүслэн охин нэвтлээд гарчих нь тэр. Зоргоо цог тусан гайхан юу вэ? Би үхчихсэн юм уу? Гэж өөрийгөө тэмтэрч үзснэ. Хүслэнгийн явсан зүг рүү эргээд харвал өнөөх тэргэнцэртэй охинтой хамт хүслэн охин аз жаргалтай гихчин хинээ чигсэн тоглоод сууж байх нь тэр.
Мөн тэрхүү тэргэнцэртэй охины ээж аа бололтой. Цаад өрөөнөөс солонгоо хүслээ. Хоолоо идээ гэж дуудаж байх нь харагдав. Зоргоо хэсэг юу болоод байгааг ойлгохоор тэднийг хажуунаас нь ажиглан зогслоо. Тэр тэргэнцэртэй охиныг солонгоо гэдгийг зоргоо мэдж авлаа. Тэгээд тэр хэд оройн хоолоо инээлтэн идэж их л аз жаргалтай харагдав. Гэтэл солонгогийн ээж "Хөгшөө, маргааш би ирэхгүй шүү. Хөдөө ээж рүү явлаа. Хэд хончоод буцаад ирээ. Харин миний охин аав хүслэн хоёртойгоо ханинда сайхан тоглоод байж байгаараа заая" гэж хэллээ. Хүслэн охин хоолоо идэж дуусчихад гэрлүүгэн орхоор гараад явчихлаа. Харин солонгоо охин унтахдаа аавараа өргүүлж орондоо хөвтүүлдэг байсан аж. Тэгээд солонгоог унтуулчихад аав ээж хоёр нь нөгөө өрөөндөө ороод ийхүү ярилцсан. Солонгоогийн ээж: "Хөөрхий охиноо, анх олдох тэр шөнө машинд дайруулчихсан хөдөө газар хөвтөж байхад нь хичнээн өрөвдөлтөй харагдаж байв та. Дараа нь цагдаа нараар эцэг эхийн хайлах тал асрамжийн газар амьдрдаг байсан нь тогтоогдсон шүү дээ" гэд санаа алдав. Солонгоогийн аав: "Харин тийм ээ, энэ жил охин маань 24 нас хүрэхэд уг нь ослоос болоод алхаж чадахгүй л болцсон болохоос биш, зүс царай сайтай охин шүү" гэж ярилцаад хэвтээд өглөө. Маргааш өглөөнөнч болж солонгоогийн ээж хөдөө гэрлүүгээ хэд хонохоор яваад өглөө. Харин өдөр нь хүслэн охин орж ирж солонгоотой орой болтол тоглож байлаа. Гэтэл орой болохын алдад гаднаас аав нь орж ирээд: "Солонгоогийн аав, ээж нь явчихсан уу? За за, хүслээ миний дөө, орой болчихлоо, гэрлүүгэн ор" гэж хэлээд хүслэн гадагшаа гаргав. Тэгээд солонгоо руу харан: "Миний охин бас эртхэн амардаа" гэд өргөөд орон дээр нь хөвтүүлснэ. Аав нь харин ажлынхантайгаа жаахан уучглаа. "Миний охин аавтай хайртай юу" гэхэд солонгоо: "Тийм ээ аава, би танд хайртай" дэгтэл солонгогийн аав хаалгаа түгжиж солонгоог оролдож хүчирхийлэхээр дайрлаа. Солонгоо орилж байсан ч хэнч сонссонгүй. Солонгоог бүр эсэргүүцэхээр нь цохиж нүдэж хүслээ бийлүүлж авчгаад ээждээ битгий хэлээрэ гэж хэлээд цаад өрөөлөөгөө яваад орчихов. Энэ хооронд хөөрхий солонгоо охин энэ хүртэл итгэж явсан аавдаа ингэж муухай бозорлуусандаа гомдон ойлон суулаа. Солонгоо охин хэсэг ойлж байснаа орны хажуу талын шүүгээнээс үсний хурц үзүүртэй хайч аван өөрийнхөө хоолоо хэрчээд амиа хорлцгов. Тэрээр амиа хорлохынхоо өмнө "Би алхдаг болоод өшөөгөө заавал авандаа" гэсэн зурус үлдээсэн байлаа. Солонгогийн аав цаад өрөөнөөс түүний өрөөнд буцан орж ирээд харвал солонгоо аль хэдийн амьсгал хураачихсан байв. Тэрээр солонгоог хоёр мөрнөөсөн сэгсрэн "Миний охин солонгоо, би тийм үхээрээ" гэж дуудах авч солонгоо аль хэдийн амьсгал хураажээ. Тэгээд солонгоогийн аав хэсэг тэвдэж эмлэг энтер дуудах гиснээ өөрийгөө буруутан болно гэдгийг мэдээд хүн амтны хөлийн чимээ тасарсны дараа шүн дунд солонгоогийн цогцсыг нуухаар лифт дуудаж гинт би нэг давхрын лифтний хаалга онгойдгүйг мэдэн цогцсыг би нэг давхарлуу мөрөн дээрээ үүрсээр би нэг давхарт ирээд лифтний хаалгыг хөшиж онгойлгон дотор нь солонгоогийн цогцсыг шидээд мөн дээрээс нь түүний тэргэнцрийг эвхэж хийв. Тэгээд ч болоогүй, дээрээс нь эс бололтой юм авчран булж орхилоо. Гэтэл цаанаас хүслэн охин
нөгөөх гаражны нууц газарта ааваасаа нуугд нь сууж байхда солонго ихчиг нь булж байхыг харчихав. Дэгэд солонгогийн ав өглөө хідэн засварчин хөлсөж лифтний доод хаалгыг их мөнгө төлөн гагнуулжээ. Маргааш нь солонгогийн ээж гэртээ ирэхэд солонго алга болсныг мэдэн охин нь цагдаа сэргийлэх болон хайж гарлаа. Гэтэл солонгогийн ав мэдгүй би шүн дэлгүүр орчоод ирсэн чинь л хаалга онгорхой гараад явчихсан байсан. Хэмээн худлаа хэлхэн тэр. Солонгогийн ээж хүснлүү харахад түүний ааваас нь айн дуурч ядан мэдгүй гэж хэллээ. Эрлийн баг солонгог ололгүй хэдэн 7 хоног болж байлаа. Солонгогийн аав нэгэн орой лифтэнд суугаад дээш гэрлүүгөө орохоор өгсөж байтал гэв гинтэл лифтний гэрэл унтарч лифт гацж орхилоо. Харанхуй лифтэнд зогсож байтал түүний араас хин нэгэн татж чихэнд нь та намайг алсан гэж солонгогийн хоолой сонсогдов. Солонгогийн аавч шуудхан л ойрдуу алдаж туслаарай гэхэд солонгогийн ээж лифтний гаднаас хөгшөө чи мөн үү? Хөгшөө хөөй хүн амтан байна уу? Энд мана нөхөр гацчихжээ гэд хүмүүс дуудан лифтийг онгоолгож аав нь гаргаж авав. Солонгогийн аав шуудхан лифтнээс гарч ирээд амьсгаатсан хүн хүмүүсийг түлхэд холт гэд гэрлүгэн гүйгээд орчихов. Солонгогийн ээж яасан бэ өгшөө? Ямар нэг юм болсон юм уу? Яасан бэ? Хэмээн асуувал хоёлаа нүүх хэрэгтэй. Яг одоо явъя гэд хамаг юм хам хум хамж аваад эхнэрийн загнаад шуудхан л нүүчхэв. Солонгогийн ээж юу болоод байгааг ойлгосонгүй. Нөхрийнхөө үгэнд орон сандран ямар нэг юм болж гэж бодон олон юм асуулгүй түүнийг даган явлаа. Энэ мөчөөс хойш солонгогийн аав ээж хоёр одоогийн зүүн хараад хашаа байшин аван амьдрахаар явжээ. Мөн тэр үеэс эхлэн лифтэнд солонго охины сүнс хорогдсон аллах үлдэж цаг хугацаа өнгөрөхийн хэрээр өшөө хорсолт багтаж ядсан ад зэтгэр болон хувирчээ. Зоргоо бүхий л үйл явдлыг мэдж аван солонго охиныг өрөвдөх шиг боллоо. Тэгээд зоргоо хэсэг зүрмэглэснээ мэдж аван босоод гэрээ харж байснаа хөшгөө нээвэл аль хэдийн өглөө болсон байлаа. Гэхдээ гэрлэгээс нь ямар нэгэн сураг ажиг алга. Зоргоо дотроо надад болсон бүх зүйлийг үзүүлсэн байна шүү дээ гэж бодон толгоогоо байрын суух зуур доошо харвал өнөөх зураг байж байх нь тэр. Зоргоо зургийг аваад энэ зураг яахаар энд байж байдаг вүлээ гэд зургийг эргүүлэн хартал ард нь миний эцэг их хоёрыг надад авчирч өг хэмээн цусаар бичсэн зурус байлаа. Зоргооч цаг алдаж болохгүй гэж бодон шуудхан л ажил дээр ирэхэд Ахмад гэрлэг асуувал зоргоо харин өчигдөр ээжийнх нь би муудаад хөдөө яралтай явчихлаа гэж худлаа хэллээ. Зоргоо шууд л хороо дүүргийн иргэний хэрэг эрхлэх хэсгээс өмнө нь тэрхүү байрны 707 тоотод ямар хүмүүс амьдарч байсан бас тэр байранд алга болсон охины талаар дуудлага өгч байсан эсгийг мөрдөж эхэллээ. Мэдээж тийм хэрэг бүртгэлтэй байх нь тодорхой. Одоогоос бараг 5 жилийн өмнө болсон хэрэг ажээ. Мөн тэрхүү охины эцэг их хоёр нь зүүн хараалуу нүүж тэндээ амьдарч байгааг мэдэж авлаа. Зоргоо яаран ахмадаасаа 24 цагийн чөлөө өгөөч хөдөө явхаар боллоо гэж хэлэн чөлөө аваад зүүн хараалуу өнөөх солонго охины эцэг их хоёрлоо хамаг хурдаараа давхиж гарлаа. Зоргоо зүүн хараад ирээд хаягаар нь хайж олоод очтол
нэг 40 гаруй насны ах хаалга онгойлгож хэм бэ гэхэд амрыгэрэ би мөрдөгч зөргөө та энэ зурган дээр хохныг танин үсттэй гээд зургийг үзүүлвэл шууд л хаалга хаачхав. Зөргөө шуудхан л араас нь хаалгыг түлхэн орж зөргөө та надтай явах хэрэгтэй байна. Яаралтай би танаас асууж тодруулах зүйл байна л та. Гэхдээ солонгогийн аав би явахгүй. Бид охиноо олчихсан шүү дээ. Наадах чинь айлуужээ хаагдчихсан хэрэг гээд худлаа хэллээ. Зөргөө аргаа баран гэрт нь орж сүхрэн сууж гуйж байна хаа. Та надтай хамт явчихлаа та. Тэр миний эхнэрийг авчихсан юм. Би таныг авч очихгүй бол тэр миний эхнэрийг алчхан шүү дээ. Гэхэд би явахгүй. Би явахгүй гэж хэлээд байна шүү дээ. Хэмээн зөрүүдлөө. Зөргөө гэр доторхыг харж байснаа. Танаа эхнэр чинь хайцсан юм баха. Гэж асуувал манай хүн өнгөрсөн жил өд болчихсон. Ослоор явчихсан. Гэхэн тэр зөргөө хэсэг дотроо. Заавц яй таавц. Гэж бодон гэрээс нь гарч хашаа хороо гудамжиг ажиглан хүн амтан харснаа. Машины урд хайрцагнаас бууга аван цэнэглээд уучлаарай. Надад өөр сонголт алга. Хэмээн дотроо бодож нөгөө ахын гэрлүү эргэн орлоо. Зөргөө бууга цэнэглэн гэрлүүн шуудхан яваад ортол солонгогийн аав сэжиг авсан янцтай. За миний дуучлаар ахан жоохон түрэгдчихлээ. Сууч цай уулт. Холоос ядарсан байлгүй. Гэхдээ зөргөө бууга халтнууснаа. За баярлаа ах. Гэж хилээд цай ууж байх зуураан ихэд яарч байсан учир солонгогийн аавыг яаж авч явах вэ гэсэн бодол дотор нь эргэлдэн. Солонгогийн аав. Оо, миний дүү тавгийн идээд. За үз хаана хийчлээд. Гээд тавгийн идээг хайж байх зуур зөргөө сэмхэн босож бууны ар талаар солонгогийн аавын толгоо руу нэг сайн цохиод ухаан алдуулчихав. Зөргөө ч шуудхан лахыг үүрэн намайг уучлаарай. Үнээс өөр арга байсангүй. Гээд машиндаа оруулж төр унтуулах тариа давхар хийгээд замдаа яаран хот руу гарлаа. Зөргөө хот руу явсаар шөнийн 3 цагийн үед байрныхаа гадаа ирж хүн амтан харж байгаад өнөөх ахыг үрээд байрлуугаан орлоо. Тэгээд шуудхан л байрны лифтний гадаа ирэхэд түүнийг хүлээж байсан юм шиг л лифтний хаалга өөрөө онгойч гэрэл нь анивчхад өнөөх бузрын ад зитгэр инээч гисэн амаараа дүүрэн цус тусдуулан өс хонзонгийн улаан нүд нь улам ихэр дүрлцэн зөргөө рүү ширтэн зогсоход зөргөө шуудхан л айсандаа нөгөө ах хүүг шалан дээр хайж хойшоо ухрахад өнөөх ад зитгэр баярлаа. Би амлсандаа хүрнэ. Хүлээж байгаар гэж сөнг хоолоогоор хэлээд аавыгаа чирээд хонгил айтай нөхрөө аваад орчихон тэр. Зөргөө анх удаагаал тэрний царайг ийм ойрхоноос харсан учир хэсэг зог тусан хөдөлж чадахгүй байснаа аачмаар тайвширн зүрх нь хүчтэй цохилсоор гэрлүүгэн орж хүлээж байгаарай гэсний дагуу хүлээхэр шийдлээ. Зөргөө гэртээ ороод өнөөх зургийг ширтээд ямар нэгэн хариу хүлээсээр хүлээсээр л байл. Нэг мэтгэд ахин нойр нь хүрч зүрмэглэх үед өнөөх тэргэнцэртэй охин урд өмнө нь ямар царай дөрхтэй хүн байсан яг тэр чигээрээ зөргөөгийн өмнө суучихсан. Танд маш их баярлалаа. Би хүссэн зүйлээ авлаа гэхэд зөргөө ихэд гайхснаа. Чи энд юу хийж байгаа юм бэ? Гэрлээ хүссэн хоёр яасан бэ? Бас чи яах гэж тэр олон хүний амиг хэрцгийгээр хөнөөсөн юм бтэ? Хэмээн асуухад хүслэн бол сайн охин
Гэхдээ намайг хөнөөгөөд болж байхад хүслэн харсан мөртлөө хинт ч хэлээгүүд би жаахан гомдсон. Тэгээд би анх чамааг ирэхэд гэрлээг ашиглаж чамаар хүссэн зүйлээ хийлгүүлэх бодолтой байсан. Гэхдээ зоргоо. Яагаад намайг сонгосон юм бэ? Гэвэл солонгоо. Учир нь чи бол цагта бас миний хуучин гэрт нүүж ирсэн. Тэгээд хамгийн тохиромжтой хүн гэж бодсон юм. Гэхэд зоргоо ихэд гайхан. Тэгвэл тэдний үхэл ямар учиртай юм бэ? Надад нэг сайн тайлбарлаатгач. Гэхэд хүслэнгийн аавыг асна зүв байсан. Хүслэнг үргэлж айлгаж зоддог байсан. Би өөрийнхөө амссан зовлонг хүслэнд мэдрүүлэхийг хүсээгүй юм л та. Тэгээд би аавыг нь алж хүслэнгийн ээж хүслэн хоёрыг тайван амьдруулахыг хүссэн юм. Харин дулмаа бол өөрт нь хайртай залуугийн сэтгэлээр тоглож хамаг хөлс хөдлмөрөө шавхан олсон мөнгийг нь үрэн таран хийж завхаардаг шоу цингэнд ашигладаг байсан. Тэр залуу дулмаг гээд өвчтөө ихээч тоодохгүй байсан. Би хүн байхдаа дулмагийн найз залуу шиг залуутай учрах юмсан гэж хаяа мөрөөддөг байсан. Тэгээд би дулмагийн явдлыг тэвчилгүй түүнийг алж залууг илүү сайхан бүсгүйтэй учирч аз жаргалтай амьдраасаа гэж бодсон. Харин сөөхийн ихчийн үхэл бол бас л оноосон ял байсан юм шүү. Байранд олон асуудал гарч байхад нэг ч удаа дээшээ хилж оршин суугчдын амар тайвны төлөө биш хідэн халтар төгөргийг нь л авч байвал болоо гэсэн янцтай ханддаг байсан болохоор түүнийг ажилдаа үнэж байгаагүй төлөө хөнөөсөн юм. Донтогч залуугийн хувьд бол олон удаа гэрийнхээ юмыг нууцаар зарж эцэг ихээ нохоо шиг л үздэг байсан болохоор би түүнийг нь хараад тэвчээгүй юм. Тэрний амьдралд ч бас амьдрсан гэхээс өөр алдар нэргүй учир өөрийгөө хянаж чадахгүй болсон тэрнийг ээж аваагаа илүү зовоохоос өмнө хөнөөч өгсөн юм. Зоргоо хэсэг бодож сууснаа. Тэр өглөөд болох ёстой зүйл байсан юм шиг санагдан солонгогийн талд орж түүнийг өмөрөх шиг бодогдов. Яг л энэ байранд ямар нэгэн цэвэрлэгээ хийсэн юм шиг санагдлаа. Солонго охины сүнс зоргоотой ярилцаж байхдаа урд шүнийхэн зүүдэнд харагдаж байсан шигэ харагдаж байлаа. Зоргоо, тэгвэл миний гэрлээ бас хүслэн охин хаана байна? Хэмээн асуувал тэр хоёр би нэг давхрын лифтэн дотор ухаан алдаад унтж байгаа. Би яагаачгүй. Гэхэд зоргоо, тэгвэл чи аавыгаа хөнөөх үү? Би маргааш бас нэг цогцос дээр ажиллах байх та. Хэмээн асуувал үгүй дээ, үгүй. Тэгвэл сонирхолгүй шүү дээ. Зүгээр л үлдсэн насанда миний зовлонг мэдэрч амьдрах болоо гэд сайн нэг юм тайвширсан бололтой солонгогийн сүнс ахин зоргоод баярлаа. Та миний биеийг оршуулж өгөөрэй. Би хойд төрлөн олох ёстой. Танаас үүнийг л сүүлийн удаагүй гэж хэлээд солонгогийн сүнс амьрлав. Зоргоо хэсэг унтаж сэрээд шуудхан хилтэс рүүгээ залгаж алга болсон охин олдсон. Бас шинжээчд хэрэгтэй байна. Нэг охины цогцос энэ байрны би нэг давхрын лифтний нүхэнд байна гэж яриад өөрөө шууд гэрлээ хүслэн хоёр руу гүйж би нэг давхрын хаалгыг эвдэж ороод гэрлээ хүслэн хоёрыг гаргаж аваад доошоогоо хальт тонгойж харвал нөгөөх зурган дээр байсан тэргэнцэр хевтэж байх нь тэр. Шинжээчдийн багч ирж солонго охины цогцсыг хаан ухаж байтал арга яс олж дараа нь яснаас шинжилгээ авахд солонго охиных болох нь тогтоогдсон байдаг. Харин солонгогийн аав хөлн хугарсан дахир дутуу болж хийсэн хэргийнхээ төлөө насаараа идэлх ял авсан хэдий ч харамсалтай нь хэрэг даах чадваргүй улмаас үлдсэн амьдралдаа солонго охин шиг насаараа тэргэнцэртэй амьдрах болов. Мөн тэрээр лифтэнд болсон аимшигтай хэрэгүүдийг
би үлдсэн, бүгдийг нь би алсан гэж хэргийг эзэнтэй болгож, өөрөө бүх зүйлд буруутайгаа хүлээлээ. Зоригоог сайн ажиллаж, хэрэг илрүүлсэн гэж хугацаанаас нь өмнө ахлах дэслэгч цол гардуулахар болов. Гэрлээ хүстэн хоёр хэсэг имлэгт хэвтэж, биеэ сайжруулж байх зуур зоригоо инээд цацруулсаар тэр хоёрыг хүслэнгийн ээжтэй хамт эргэж ирлээ. Зоригоо: "За гайгүй юу хараа" хэмээн хэлвэл гэрлээ: "Зүгээр дээ, одоо аваад ирдэж байна" гэхэд хүслэнгийн ээж: "Миний охин бас зүгээр үү? Ээжигээ сансан уу?" гэхэд хүслэн: "Зүгээрээ ээжээ, Анятайгаа хамт өдөржин юм яриад гой байлаа" гэх зуур гаднаас эмч орж ирэн: "За та нар яасан жаргалтай байх юм" гэд инев. Тэр дөрөв ихэд жаргалтайгаар "Харин тийм ээ" гэхэд эмч: "За тэгвэл ахад баярлах нь дээ. Гэрлээ чи жирэмсэн болсон байна шүү дээ. Сар гарантай юм байна" гэж хэлэхэд нь зоригоо гэрлээ хоёр өөрийн ирэхгүй л ойлон баярлаж, хүслэнгийн ээж хүслэн хоёрч тэр хоёртой хамт баярлаж байлаа. Зоригоо гэрлээдээ ихэд хайртайгаан хэлж, удалгүй тэд эмнэлгээс гарч энгийн амьдралдаа орон хэдийн 10 сар өнгөрчээ. Зоригоо цолоо нэмж гэрлээч төрж, саяхан мэндэлсэн хайртай охиндоо нэр өгөхөөр аав ээж, найзууд хамаатан садналуугаан ярьж нэр суглуулсаар будаанд шигшиж гарлаа. Хүслэн охин ч бас гаднаас гүйн орж ирээд нэр нэмэрлэв. Гэрлээ өөрөө будаан дундаас шигшиж байгаад нэгэн нэр гаргаж ирээд дуудвал солонгоо гихэн тэр. Зоригоо тэрхүү нэрийг сонсоод зог тусан зогсон. Тэгээд зоригоо хөшгөө нээгээд цонхруугаан хартал түүний нүүрэн дээр шижир нарны дулаан цацраг тусаж яг л бүх юмыг дууссаныг гэрчлэн. "Гэрлээ, цаанаал гой нэр байна. Солонгоо миний охин хаана" гэж эрхлүүлж байгаад "Хэн энэ нэрийг бичсэн бэ?" хэмээн найз нөхөд хамаатан садан аав ээжээсээ асуувал хинч байсангүй. Харин хүслэн охины бичсэн нэр сонгогдсон гэдг нь царайнаас нь илт байлаа. Зоригоо цонх руу ширтэн хэсэг бодол болон зогссноо. "Хөөх юм ин урд насандаа эдлэхгүй жаргалаа. Одоо эдлэх гэж бид хоёрт аз жаргал нэмэн иржтэй. Аав нохноо сайн хүн болгож өсгөнө" гээд зогсож байх зуур утас дуугарч зоригоо утсаа аван байна уу гэхэд гэж хэлээд тасалж гав. Зоригоо гэрлээ хоёр ахин баяр болж удалгүй шин байрлуугаа нүүн орж нижгэр найраа хийгээд хүслэнч бас ээжтэйгээ өөр байрлуу нүүлээ. Хэд хоногийн дараа ажлын хамт олон нь баяр хүргэж ахмад нь өрөөндөө дуудаад: "Ахмад, за баяр хүргэе ахлах дэслэгч минь. Энэ чиний шин мөрдөх хэрэг" гэж хэлээд хавтас тэрэг ширээн дээр тавилаа. Зоригоо: "За баярлалаа ахмада. Ахиад сүнс чөтгөр биш л бол хэргийг илрүүлэх хүртлээ зогсохгүй. Монгол улсын төлөө зүтгэе" гэд зоригоогийн энгийн нэгэн аз жаргалтай амьдрал эхэлсэн гэдэг.